Бүгүн бүндүк шүүгүн гүйлжилжин дараг. Гишүүдэй. Улусын үшэдний шүүгүн гүйгэш үшэдэй. Та бүгдэд өнэгдэр шүүгүн гүйлжилжин тайдын хилцүүдэх. Ийм арх энэжээ шүүгүн гүйлжилжин жохан болгэж байна. За, өрүн цаг ото оролтэж, улумжил гараан сарийн болохын өмүг шатан дээр та бүгдэд. Шүүгүй эрэнгээ зүүрдэн 2015-онд хийсэн ажлын тайлбарыг шүүгүй эрэнгээ зүүрдэн гэсшүүд өөрийн биеэр танилцуулнаа. За, ингээд өнөөдрийн шүүгүй эрэнгээ зүүрдэн тайлбарыг хилцүүлэх арга хэмжээ ээлж. За, түүнээс гадна Монгол Улсын ерөнхийлөгчийн санаалгаар хэрэгжүүлж буй шүүгүй шинтэглийн үр дүнг танилцуулахыг Монгол Улсын шүүгүй эрэнгээ зүүрдэн дарга профессор доктор үнэн дээр санай өрж байна. Байшин нуруул олж харсан гүйж аанаа байгуулээ гэж нэлийг хэмтэрч овжээж ирлээ та бүхнийг ирэхэд арай жаахан гайгүй болсон да. За, ийм л хүнд нөхцөл бол Улаанбаатарт байдалтай. За, та нар бол бас нэг давуу тал нь бол экологийн сайхан газар одоо бас бидний бүхэлдээ харьцуулах сайхан газар ажилт нь бол бас одоо нэг давуу тал юм аа. Энийг яг үнэ биш үгээр бас мэдэрсэн байхаар ингэ бодчих. За, тэгээ энэ өнөөдрийн шүүхийн ерөнхий сүгэлтээр энэ уулзж байгаа хилцүүлгийн зорилго бол бид нэгэнт Монгол Улсын анхан болон давцаалах шатны бүх ерөнхий шүүгчнэр үнэд ирсэн энэ нөхцөл ер нь бол энэ сүүлийн 3 жил болон энэ 2015 онд шүүхийн ерөнхий сүгэлтээс ер нь нэгт Монгол Улсын шүүх хөдөлмөрийн хүрээнд ямар ажил хийвэ гэдгээ товчхон мэдээлээд хамгийн гол нь одоо цааш шүүхийн шинтгэлийг үргэлжлүүлэх, бэхжүүлэх, олсон олдлоо одоо хадгалахын тулд юу хийх ёстой тал дээр таны сандыг одоо сонсъё гэж ингэж бодож байгаа. Тэгээ би бол нэг зүйл нь бол их хилтэй байдаг. Америкийн их сургуулийн Харвардын сургуулийн профессор одоо Самуэль Хантингтон гэж одоо дэлхийн хүлээн зөвшөөрөгдсөн алдартай одоо эрдэмтэн байдаг. Энэ хүн бол энэ пост-социалист орнуудыг ардчлалын хувьд бол ямар орн гэж хэлдэг вэ гэхээр сасан бөмбөлгийн орнууд гэж одоо ингэж нэрлэдэг. Тэгэхээр энэ манай ардчлалын 25 жилийн орнолч гэдэг юм уу, шүүхийн шинтгэлийн хүрээнд энэ бидний олсон олдлууд бол бас тийм баттай тогтцсон зүйл биш юм аа. Энэ бол одоо сасан бөмбөлөг нэг гурцхан нар гарахад хайлаад алга болдог шиг алга болчих тийм эрсдэлтэй зүйл бас байгаа юм. Тийм учраас бид нар бол энэ шүүхийн шинтгэлийг цаашдаа одоо энэ суур бол баттай болчлоо ч гэдэг юм аа. Одоо бол цаашдаа ингээ сайхан дадан замаар бол авчих юм байх гэж бодлохгүй. Ямар хүмүүс одоо засаг төрийн эрх мэдэлд байна, ямар хүмүүс одоо ажиж байна гэдгээс хамаарал энэ бол бас эрсдэлтэй байгаа юм аа. Тийм учраас одоо бас энийг багжуулахын тулд, бэхжүүлэхийн тулд цаашдаа бид нар юунд анхаарах ёстой гэдэг талаар таны сандыг сонсох явдал бол хамгийн энэ уулзалт их гол зорилгоор гэдгийг хэлмээр байна. Тэр эцэст бид нар бол бас та нартай энэ сэнгэр уудтай юм тарааж байгаа. Энэ дотор бол Монгол Улсын шүүхийн ерөнхий сүгэлийн 15 оны тайлан бол байж байгаа. Ингээд та нар энэтэй бол яг танилцчихна. Тэр тайлан бол нэг чухал асуудал биш. Бичсэн учраас тэрийг бол хаач хэзээ танилцах болцоолаа. За, энэ сэнгэр уудын дотор бас юу хэлсэн бэ гэхээр дэлхийд бестселлер болсон хоёр агуу эрдэмтний одоо ном бол энэ дотор бол хийсэн байх ёстой. За, нэг нь бол Харвардын сургуулийн профессор одоо Вортни тэр хуулийн эзэнт гүрэн гэж одоо тэр хуулийг яаж тайлбарлан хэрэглэдэг талаар
Эхийг энэс одоо илүү сайн ном байхгүй байна. Би албаны бүгд найрамд Герман улсын дээд шүүхтэр, үндсэн хуулийн дээд шүүхтэр очиж бүр зориуд асуусан. Эннээс илүү сайн ном байвал та нар бидэнд хэлээд өгөөч. Монгол улс Герман хэлтэй, сайн Герман хэлтэй хүн олон байна. Бид нар орчуулаад шүүхтэртэй одоо хөргий гэсэн. Тэр хүмүүс бол надад бол ном хэлж чадахгүй байдгаад дэлхий дээр одоо хуулийг яаж тайлбарлан хэрэгжүүлэх талаар хамгийн сонголт тохиолыг энийг та бүхэнд бол хөргүүлж байгаа. За зарим ерөнхий шүүхтүүд өмнө хөргүүлсэн ба. За хоёр дахь ном бол энэ Жон Роулсын Theory of Justice гэдэг номоо улс төрийн либерализм гэдэг одоо нэртэйгээр засаж хэвлүүлсэн ийм ном байгаа. За энэ бол бас л одоо дэлхий даяар бол бестселлер болсон. Өнөөдөр одоо шударга ёс гэж юу юм бэ? Юмд яаж шударга ханддаг юм бэ? Зүй ёс гэж юу юм? Зүй ёсны үүднээс хандахын тулд хүн яаж би явж явах ёстой юм, яаж хандах ёстой юм гэдэг талаар дэлхийд эннээс сайн онд байхгүй гэж хэлсэн. За энэ номын талаар бол Харвардын сургуулийн профессор одоо Нойзик гэж хүн байдаг. Тэр хүний нэг ном бол Монголд орчуулагдсан. Тэр анархизм гэдэг ном. Тэр хүн юу шилсэн бэ гэхээр хэрвээ Жон Роулсын энэ онлыг нэцааж чадахгүй бол хүн төрлөختөө одоо дагахаас өөр арга байхгүй байна. Энэнтэй уралддаг тийм он дэлхийд алах гэж ингэж хүлээж өгсөн хэлсэн байгаа. Ийм хоёр алдартай ном бол та нарын энэ пакетын дотор орсон байх ёстой. За дээр нь бол одоо хүн төрлөختний агуу ихэ одоо улс төрийн Библи гэд нэрлсэн Магна Хартиг бол та нарт одоо энэ юунд нь хүн болгонд хүргий гэж ингэж бодсон. За Монгол улсад бол бид нэр хүн төрлөختөнд бол одоо Магна Хартиг уншихгүйгээр хуульч болсон тийм түүх энэ соёл ертөнцөд бол байдгүй юм. За харин манайд бол байгаад ирсэн. Яагаад гэсэн бэ гэхээр одоо Магна Харти чинь их хил дээр орчуулаагүй. Их хил дээр орчуулгүйгээр бид нэр 2200 хэдэн жил болдго юм эсвэл одоо 71 жил болчихсон. За энийг бол миний нэг шаг орчуулаад би бас одоо чатын яантын редакцийгээ өмнө нэг одоо зохицуулах урагшлах Магна Харта гэж нэг үг бичээ. Ингээд таанад хүргэж байгаа юм аа. 1215 онд хүний эрхийг хамгаалах талаар процессын шударга ёсыг хэрэгжүүлэх талаар одоо англичууд ямар юм хэлжсэн гэдэг бол өнөөдөр ч ачаал бүтэл алдаагүй байгаа. Ийм жоохон номыг одоо та нарын пакет бас хийсэн. За дараа нь бол бид нэр хөрхөн үлгэрийн ном хийсэн байгаа шүү. За би тэрийг бол олон дэлгүүрүүдээр явж одоо дандаа хуулийн юм ихтгэлж гэх юм уу. Улс төрийн номууд хийгээд байхад хүн бас залхахдаг. Тэр хөрхөн үлгэрийн ном. Тэр ингээд уншаад үзэхээр бас толгой амардаг. Санаа аммаар юм бас зөндөө байж байгаа тийм хөрхөн үлгэрийн харагаар бичсэн тийм ном байгаа. Тэрийг өөрсдөө уншаараа, өөр хөөхтэй уншуулаараа гэж ингэж бодсон юм аа. За тийм учраас бол энэ хоёр ном болоо та ялангуяа тэр энэ Роулсын энэ улс төрийн либерализм Воркни хоолын эзэнт бүрэн гэдэг хоёр зохиол бол пост-социалист орнуудад ингэж эхлэл дээр гараагүй байгаа ном шүү. Тийм учраас энэ монголчууд, монголын хуульч, монголын шүүгчид бол алдтаа. Намайг залуу байхад бид нар бол одоо ийм дэлхийн сонголтын бүтээлүүд эхлэл дээр гэж байдаггүй, орос хэл дээр унших гэж үл тамаа хийдэг тийм байсан. Тэгэхээр одооны залуучууд, манай хуульч, шүүгчид бол хамгийн дөрөнгө сурсан, хамгийн сайн мэддэг хэл дээр унших ийм болцоо бүрдэж байгаа юм а. Энэ хоёр зохиолыг би хууль зүйн үндэсний хүрээлэнд байхдаа Харвардын сургуулиас нь одоо зөвшөөрлийг нь өчнөө олон одоо сар хондлоор хөдөлж байгаа. Бас энэ мөнгө тушаасан шүү. $1,000 тушааж байгаа. Тэгээ эрхийг нь аваад хоёр хүндээ гэрээ байгуулж орчуулсан. За нэг нь 18 сая төгрөгөөр би бүр өмнө нь хэлээ. Нэг нь 11 сая төгрөгөөр орчуулсан. Тэгээ хууль зүйн үндэсний хүрээлэн хэвлүүлж чадахгүй болохоор нь бид нэр хэвлүүлээ. Ингээ шүүгчнэртэй тарааж байгаамаа. Энэ бол Монголын одоо хууль зүйн онлын сэтгэлгээнд дээр хууль тайлбарлан хэрэглэх он дарга зүг түгээх талаар болж байгаа. Би шинэ үзэгдэл гэж би эндээ өндөр ачаал бүгдлөө гэдэг нь та нар минь бас тэгж хандаж энэ номыг одоо уншаараа. Би бол одоо зарим нь 2 уншсан, одоо 3 дахь уншиж байгаа. Манай зөвлөлийн гишүүд бас одоо 1 уншиж, 2 дахь уншиж байгаа. Гэхдээ энэ номууд бол өөрөө
дугаар хорооны эргэн дулмааг зориулаагу зориулдаг бүлэг зориулсан. Эрхсүүн онол мэддэг, эрхсүүн ресурс мэддэг, хуульсан практик мэддэг, шүүн дасгалын ажиллагаа мэддэг хүн уншаад ойлгох үхээс бол өөр хүн уншаад бол ойлгохгүй, унших бас амаргүй. Тийм учраас дахин дахин унших бол бас их урамтай юм номууд байгаа гэдгээ бол мэдээлж болж байна. Ингээд би өөрө та нартай өнөөдрийн нар хүмжээг их тийм хурдан шуурхаа явуулъя гэж ингэж ажлын албанаахандаа бол өөр өгсөн. Яагаад гэхээр бол цагаан цаг хаяанд ирсэн байна. Энэ сууж байгаа манай ерөнхий шүүгчний одоо ихэнх энэ цагаан сарын хүн төчр ачааг бол нуруундаа өөрдөг хүмүүс учраас зам хол хийх ажил их байгаа учраас бид та нарыг удаан жилийнхүү байх талаас нь бодъё гэж ингэж бодож байна. Гэхдээ бас нэг 12 цаг гэхэд бүх юмыг багтаагаад дуусхийн гэсэн ийм бодолтой байна. За ингээд би бол өөр та нарт бол юу танилцуулах гэж байна гэхээр энэ шүүхэн шилтгэлийн 3 жилийн хугацаанд ямар үр дүнгууд гарвай гэдгийг бол би товч товч одоо танилцуулъя гэж бодож байна. За ингээд бол үндсэн ажил руугаа оръё. Монгол улсад бол шүүхийн шинтгэл бол урагшилж байна. Эргэл буцалтгүй явж байна. За энэ бол одоо эргэлздэг хүн олон байсан болвол одоо эргэлздэг хүн бол олон болсон байна. Энэ яг үүнд бол гарлаа юу. За тэгэхээр энэ эргэлздэггүй хүм олон болж байгаа явдал бол бид нэг гэж одоо энэ таван хүний хэлээгүй шүү. Ажлын амлыг хэлээгүй. Бид бүгдээрээ энэ 3 жил бол бас одоо баггүй ажлыг бол хийсэн байна гэдгийг бол эдмээр байгаа. За хийсэн гэдгийг одоо ганцхан одоо жишээ хэлэхэд тэгэхээр нодлон яг бид нар өдөрт уулзж байсан тийм байха. Тэгэхэд бидний өмнө хоёр том асуудал болгоцсон байсан. За нэгдүгээр шүүх байгуулалт хуулийг одоо ингээд шинжлэх гэж байгаа юм байна. Монголын шүүхийг ялангуяа одоо анхны шатны шүүхүүдийг одоо яаж дагнуулах вэ? Бидний шийдвэрийг мэргэшсэн дав заалт шатны шүүгчнэр хянаад байдаг, бид мэргэшээгүй байж байдаг яах вэ гэж манай энэ сууж байгаа ерөнхий шүүгчнэр бол бидний санал тавьсан. Гэхдээ энэ анхны шатны шүүхийг одоо мэргэшүүлээч, дагнуулаач гэж. Бид ийм л юм яриа сууж ирсэн яг нэг жилийн өмнө. Тэгвэл өнөөдөр яасан бэ? Та нарын саналтай тулгуурлаад бид нэр би бас тухайн үед бол одоо бас эмээж ирсэн. За одоо ингээд энэ давзаалдах шатыг бол ингээд дагнаад мэрэгшүүлсэн чинь одоо ард түмнээс холдууллаа, өнгөрсөн үе зөрчлөөгөө одоо тун асуудал байж байхад адарч байгаа юм шиг анхны шатны шүүхүүдийг одоо мэрэгшүүлээд аваад очихоор одоо яадаг бол гэж ингэж энэ парламент одоо бид намайг юу гэж харах болно би бас эмээж ирсэн. Монгол улсын ерөнхий гэрч дэмжсэн. Энэ үнэхээр зөв чиг хандлага юм аа гэж. Тэгээд өнөөдөр бид нэгийг шийдчихээ сууж байна. Өнөөдөр Монголын бүх шүүгчнэр Монгол улсын шүүхэнд тогтцоо бол одоо дагнаад байна гэж. За энийг өдөр одоо ингэ шийдсэн байх гэшээ. За нэг нь бол бидний одоо нэг хоолоодор хэвлсэн асуудал бол цалингийн асуудал байсан тийм ээ. Хүмүүс олоо тэгээд цалин их чухал асуудал биш. Тангар өргөцсөн чинь шүүгчнэр одоо мөнгөгүй ч гэсэн ажиллаад байх ёстой гэж. Тийм юм гэж амьдрал дээр байдгүй байхгүй юу? Коммунистууд тийм доодон дэвшүүлжсэн болохоос биш. Эрүүл саруу сэтгэлгээтэй өөрийгөө үнэлдэг, хүндэтгдэг хүн хэзээж салин чухал биш гэж хэлдэггүй юм. Салин бол хамгийн чухал асуудал. Бид бүгд яах гэж 2-3 дээд сургуультай өсөлдөг юм. 2-3 докторын зэрэг яах гэж амгаалдаг юм. Шинэ би өөртөө бодоод үзэхэд би шинжлэх ухааны хөгжлийн дээр оруулах гэж Монгол улсыг хөгжүүлэх гэж би ийм олон жил 11 жил сурч 2 Одоо одоо шинэ тухай 2 удаа одоо диссертац бичээгүй. Би аятайхан амьдрал гэж. Авдаг хэдийг айхгүйсэн гэж. Хүн тийм л байдаг юм. За тэгвэл бид нар өнөөдөр яасан бэ гэхээр салингийн асууж ард орсон байж. За энэ юу харуулж байгаа нь хөр одоо шүүхийн шийдгэл бас асуудлууд маань бол урагшилж байгаа юм байна. Ганцхан жилийн дотор бид нар ийм хоёр том асуудлыг шийдчихээ зовж.
шийдчихээ бид нар өнөөдөр уулзаж байгаа явдал бол бас шүүхи шийдтгэл одоо урагшаага явж байгаа гэдгийг одоо би хэлэх бүрэн үндэстэй гэж ингэж бодож байгаа юм. За үүнээс гадна бол энэ он жилүүдэд сүүлийн 3 жил гэдэг юм уу шүүхчдийн чармаалт хариуцлага дээшилсэн байна. Олон нийтийн одоо шүүхэд итгэх итгэл дээшилсэн байна. За энэ бол бас нэг том үндүн. За үүнээс гадна манай шүүхч нар өөртөө итгэлтэй болсон байна. Эрхэмсэг болох тийм хандлага бол манай шүүхч нарээс ажиглагдчихэв. Энэ бол одоо ямарваа нэгэн мөнгөөрч гэдэг юм уу, ямарваа нэгэн тоогоор илэрхийлээд тогтоож харахгүй маш том дэвшил өөртөө ихтэй болно гэдэг бол би одоо Улаанбаатар хотын зарим ерөнхий шүүгч нар юм уу, ойр хотынхаа шүүгч нартай уулзаж бас одоо илэн дадамгүй ярьдаг юм. Өнөөдөр шүүгч хүн дагаад оюутны хуванд орхоо байсан байна. Өнөөдөр шүүгч хүн ордог билгүүр нь хүртэл бусад хүмүүсээс одоо ялгарч эхэлсэн байна. Өнөөдөр шүүгчийн эдэл хэрэгэлдэг зүйл хүртэл өөрчлөгдсөн байна. Тийм байх ёстой. Дэлхийд юм байдаг. За энэ бол бас одоо би шүүгчнэрийг өөртөө итгэх итгэл нь бол дээшилжээ, эрхэмсэг болох тийм хандлага ажиглагдж байна гэж энэ зүйлүүдээр тулгуурлаж одоо энэ зүйлийг хэлж байгаа маа. За гэхдээ шүүхэд итгэх, иргэдийн итгэлийг олж авах, түүнийг бэхжүүлэх, хадгалах явдал бол Монголын шүүхийн төлөөгөө дэлхийн бүх шүүхийн шүүх эрхэмэдлийн мөнхийн зорилт байдаг. Мөнхийн зорилт байдаг. За ард түмэн гэдэг чинь одоо хүнзийн зургаад байдаг. Ард түмэн гэдэг бол цагаан цаас тэндээ юуч бичиж болно гэдэг шиг ард түмэн гэдэг бол нэг өдөр итгэжсэн чинь нэг өдөр тэр итгэлээ бол одоо тавиа туучихад бол амархан байдаг. Тийм учраас энэ одоо шүүхэд мэтэл энэ шүүхийн үйлчилгээгээрээ дамжуулаад олон нийтийн итгэлийг бэхжүүлэх олж авах явдал бол мөнгөний зорилт байсан хэвээрээ байгаа. За тийм учраас энэ олон нийтийн итгэлийг бэхжүүлэхийн тулд олж авахын тулд манай шүүхэн захиргааны байгууллагын нийт шүүгчдээс юу хийх ёстой вэ гэхээр бид нэр хамгийн түрүү бид нар одоо шийдвэрийнхаа үр дүнгуудыг олон нийтэд сайн хүргэх явдал бол бидний их гол зорилт байна. За энэ одоо ерөнхий шүүгч нар бол энэ шүүх тухайн шүүхэд дотоод гадаад төлөөлж яадаг мандалж яадаг учраас энэ юм нь одоо тэргуун хийгдэн байгаад энэ шүүхийн шийдвэрийн анхны үеийн үр дүнгууд гарлаа шүү гэдгийг бид нэг дуутай байх ёстой. Монгол улсынхаа ерөнхийлөгчөөс ахуулаа шүүхийн захиргааны төв байгуулсан бүх шатны ерөнхий шүүгчнэр хаач одоо иргэдтэй уулзсан гэсэн бид нар одоо энэ шийдвэрийн 3 жилч гэдэг юм уу энэ хугацаанд ийм үр дүн төрлөө гэдгийг нэг дуугаар нэг одоо хугайлгуугаар бид нар ярьдаг байх явдал бол энэ олон нийтийн итгэлийг бэхжүүлэх, дэвшүүлэх одоо бас чухал үчин зүйл юм аа. Ян зүрийн юм яриад байвал хүмүүс тэрэнд нь бол одоо итгэл алдах явдал байдаг. Тийм учраас би өнөөдөр одоо та нар шүүхийн шинтгэлийн 10 үр дүн гэдэг юм аа. Одоо та бүхэн танилцуулах гэж байгаа явдал бол ийм ачаал бүгдтэй юм шүү гэж одоо энэ маань байна. За ингээд за шүүхийн шинтгэлийн 10 үр дүнгийн эхнийх нь бол би одоо юу гэж томьёолж нэрлэж ийм үг гэхээр шүүхийн эрхэцүү Монгол улсад анх удаа цогцоор бүрэлдэхүүн тогтлоо гэж байгаа.
өөрөөр хэлбэл Монгол улсын шүүх эрх мэдэл өөрийнхөө үйл ажиллагааг зохицуулсан эйж бүрэн эрхсүү тогтолцоогүй байж байгаа энэ шинтгэлийн үр дүнд эрхсүү шүүхийн эрхсүү гэдэг бүхэл бүтэн эрхсүү бүрэлдэхүүн тогтлоо гэж би одоо хэлмээр байгаа юм. За энэ эрхсүү бүрэлдэхээс өмнө Монгол улсын шүүх эрх мэдэл бол эрхсүү хомсдолтой байсан. Эрхсүү хомсдолтой байсан. Тэгэхээр 2006 онд одоо би бичсэн анхны тэгээ шүүх эрх мэдлийн хямрал гэдэг одоо нийтлэлтэй Монгол улсын шүүх эрх мэдэл бол одоо эрхсүү хомсдолтой байна. Хамгийн наад зах нь одоо ийм гурван хуулийг одоо батал гарах хэрэгтэй байна гэж би тэр 2006 онд анх хэлж ирсэнийг та бүхэн санаж байгаа байх. Тэр үед зүгээр одоо нэг тийм эрдэмтэн үний эдийн санаа байсан бол өнөөдөр миний нэрлэж ирсэн гурван хууль маань 6 хууль болоод одоо батлагдсан. Тэгээд хэрэгжээ сайн муугаа шүүлгээ үр дүнгээ өгчөд байж. За энэ бол одоо үнэхээр шүүхийн шинтгэлийн үр дүнд бид нэр шүүх эрх мэдэл гэдэг энэ айл өөрийгөө хамгаалсан, бэхжүүлсэн, үйл ажиллагаа зохицуулсан ийм иж бүрэн одоо эксүүн тогтолцоотой болсон явдал бол үнэхээр том дэвшил гэж хэлмээр байгаа юм. За энэ хуулиудад хуулиудын хүмүүс бол янз бүрээр одоо хэлтгий. За ихэнх нь бол одоо үндсэн хуульдаар цэцтэр очоод гомчлаа муу хууль болсон юм шиг байна энэ төр. Тийм биш. Бид нар бол одоо дэлхийн бусад улс орнуудын шүүхийн хуулиудаа харьцуулж үзтэг энэ хууль бол тийм муу хууль биш, сайн хууль болсон юм аа. За гэхдээ сайжруулах засах юм бол олон байлгүй яа. За ийм эрсдэлтэй болсон явдлыг бид нар бол шүүхийн шинтгэлийн нэгдэг үр дүн гэж одоо ингэж үзэж байгаа юм. За гэхдээ энэ бол эрсдэл бас байна нэ өгтөө. Та нар санаж байгаа ба 2016 оны улсын төсөв хэлцүүгээрээ бид нар энэ багцуулын хуулиасаа ялангуяа одоо шүүгч нарын эдийн засгийн хараат ус байдалтай хоёр чухал заалтаа алдсан. 28-5, 23-5. За энэ юу хэлээг энэ үгээр миний нөгөө төрүүлчийн хэлээд байсан Монгол улсын ардчлал энэ шүүхэн шинтгэлийн үр дүн гэдэг чинь цасан бөмбөлг шиг хэврэг байгаа шүү гэдгийг харуулж байгаа юм. Төсвийг бууруулж болохгүй гэснийг хүчингү болгосон. Шүүгчийн цалин бууруулж болохгүй гэснийг хүчингү болгосон. Цаашдаа гэсэн бид нар одоо дээд зэргийн энэ сонор сэрэмжтэй тэмцэхгүй байх юм бол бид нар энэ олтуудыг алдахгүй байлаа бай. Дараа нь одоо ямар ерөнхий зөвлөл гарч ирэх юм би мэдэхгүй байгаа. За шүүгчдийн цалин чинь дэндүү үлэр болсон байна. Бууруулаад аваад иргэд тэр саарал байшингаас нэг хүн уцтахаар барайд бүгд очдог тийм ерөнхий зөвлөл байх юм бол тэгээд дуусаа. Энэ ерөнхий зөвлөлд шүүгчдийн цалин нэмэгдүүлэн болгосондоо бүгдуулаа хэчнээн олон 40 хэлсэний бид нар бол танад хэлдэггүй байсан. 54 дугаар тогтоолоор одоо олгоод байна. Олохгүй бол надад ажиллаа өг гэж надад олон удаа бичиг ирсэн. Парламентийн олон гишүүдчийн яахаараа нэмэгдүүлэн олгосон яагаад бидний дээр гэж асуугаагүй юм гэж одоо олон уулзалтаар одоо бидний лагинж ирсэн. Тэр юм сэргэхгүй гэж хэлхий арга байх. Тийм учраас бол энэ зүйлийг бол шүүхийн ерөнхий зөвлөлийн 5 гишүүн одоо энийг хамгаалаад үлдэнэ гэдэг бол энэ миний ажилласан 3 жилийн одоо туршлагаас арахад туулийн хүндийн байлаа. А бид нар харин бүх ерөнхий шүүгч нар шүүх бүрэлдэхүүн зангидсан гар шиг байх юм бол бас юм төрж чаддаг гэдгийг бас бид нар яг цалин тогтоох тэр санд хураалтын үед бас бид нар мэдэрсэн. За ийм зүйлийг бол одоо нэгдүгээр хэлмээр байна. За шүүгийн шинтгэлийн 10 үр дүнгийн бол 2 тон шүүгийн бие даасан байдал гэж. За шүүгийн бие даасан байдал гэдгийг одоо юу хэлээд байна вэ гэхээр зөвхөн одоо бид нэг шүүгийн захиргааны байгууллага гэдэг нэг энэ байгууллага байшинтай болоод суулснаа бол хэлж байгаа биш ээ.
Энд байж байгаа эрин гэсэн гэрэнтийн шүүгчид бид нэ нөгөө их мэдлийн байгууллагуудын үүд цахих царай шилдэг мөн гоох тоног төгөөргөн гоох тэр ажиллаж чөлөөснө гэж байгаа. Та нар санджаагаа бах намайг одоо их сургууль байхад зарим шүүхийн ерөнхий шүүгчдээ Улаанбаатар хотын хэлдэ өөрийнхөө дүүрэгт байж байгаа пүүс компаниудыг одоо өрөөндөө цуглуулаад байшингад асуулдаг, тоног төхөөрөмж авдаг, машин дээрээ авдаг, бусад үйлчилгээ авдаг хавтгаа байсан. Тэгэхэд бол баг тэр шүүгчийнхаа сайжилж ирсэн шүүгчсэн биш үү? Ийм л зүйл байсан. Тэгвэл өнөөдөр манай бүх шатны одоо та нар ерөнхий шүүгч нэр тийм юмнаа төлөө толгоогоо зовоохоо болчих. Хамгийн газрын дарга шаардаад шүүмжлээ сууж байгаа шүү дээ. Зөв. Би энэ шүүмжилж байгаа шаардаж байгаа зөв гэж бодож байгаа. Тэг ёстой. Энэ юм хийхгүй бай, тийм юм хийхгүй бай гэдэг шүүмжлээ сууж байгаа. Зөв. Тэд нар одоо тэг энэ шүүхэн захиргаа гэдэг бол шүүхэд үйлчлэх гэж байгаа. Үйлчлэгээрээ захиргаа. Захирдаг захиргаа биш. Үйлчлэгээрээ захиргаа. Тэгээ сууж ин. За энэ бол одоо шүүхийн бие даасан байдлыг хангаж байгаа юм юм. Шүүхч хүний зөвхөн шүүн дасгүй захиргаагийн дээр гэж байгаа. Өөр юмд оруулахгүй. За энэ том ачаа. Ачаанаас бол шүүхч нэг жилээсэн, ерөнхий шүүхч нэг жилээсэн. За энэ бол хэдүүгээр харахад бол энгийн юм шиг одоо ажиллаж байгаа шүүхэн захиргааны хамгийн газрын ажиллагаа бол одоо ингээд ерөнхий шүүгчдийн нүдээр харахад шүүгчнэрийн нүдээр харахад одоо санаанд нийцэхгүй энэ юм хийгээд хийчээсэ тэрийг тэгээд хийчээсэ гэж одоо ингээд голдог харамсдаг юм байгаа ч гэсэн та нарыг тэр одоо хоёр их мэдлийнхнаас очиж царай алддаг тэдний өмнө очиж одоо гэлгэрдэг хараат бус байдлаа хөндүүлдэг энэ ажлаа шөлөөсөн явуулбар бол үнэхээр том амжилт юм аа гэж хэлж байгаа. Тийм учраас энэ шүүхийн шинтгэлийн 10 үрдөнгийн 2 дахь нь энэ шүүхийн бие даасан байдал хангагджээ. Хангагдах тийм суур нөхцөл бүрдэжээ гэдэг ийм дүгнэлтийг хийж болох бол болцоотой гэдэг нь харагдаж байна. За дараа нь бол одоо нээлттэй шүүх. Монголын шүүхийг бол одоо нээлттэй болсон гэдэгтээ бол монголчууд гэдэггүй гадаадын экспертүүд бол санал нээж байгаа. Тэр чихрийн хэл одоо Америкийн шүүхэн захиргааны ажилтнууд, Германы шүүхч нар эрдэмтэд гоо танах бараг хэтэрхий нээдсэн биш үү? Мөдхөн танах хүний ихийн асуудал хөндөгдөн шүү. Та нар бүх юмад илгээд тавьсан юм байна шүү дээ гэж одоо бидэнд хэлсэн. Анхны дохоо бидэнд орж ирж байгаа. Би ийм бизнесийн нууцыг та нарт дэлгүүлмээргүй байв. Ийм хувийн амьдралынхаа нарийн ширхэг би одоо ингэж энэ шүүхсэг юм дээр чинь зарлуулмааргүй байв. Гэдэг дохоо орж ирсэн. Тэгэхээр энэ талаас нь бид нар харин дэндүү нээчихсэн зүйлээ бол яаж одоо хүнийхээ талаас нь хумхуу гэдэг тэр тал руу бодох зайгүй болсон бай. За тэгээд шийдвэр нээлттэй, шүүх хуралдаан нээлттэй, нөхөд үзэх явдал бол нээлттэй байна одоо. За би хуулийн сургууль одоо 15 жил дэд захирал хийхдээ өдөрт нь 10-аад оюутанд бичиг хийж өгдөг байсан. Шүүхэн шийдвэр үзье. Тэрний ерөнхий шүүхчлэр хэд бичээд байдаг, зураад байдаг. Тэгээ оюутнуудыг тэрий бичгийг бариад очихоор одоо тэр нэг шүүхэн нэг шүүхэн шийдвэр үзүүлж яадаг гэж санагдчих. Одоо би тэр үедээгээ харьцуулахад тэг үнэхээр одоо нээлттэй гэдэг нь одоо том нотлох юм да гэж үнээр харагдаж байгаа. Тэг яах гэж нээлттэй болгож байгаа юм бэ? Эгүүд энэ реклам биш. Олон нийтийн хяналтыг тогтоох гэж байгаа. Олон нийтийн хяналтыг тогтоох гэж байгаа. Шүүхэн шийдвэр эрдэмтэн мэргэд хуульчдын
анализыг хийдэг болох гэж байгаа. За Монголд одоо ингээд сайн дураараа зарим одоо шүүгчийн хууль тайлбарын хэрэгсэн гайхамшигт сайхан шийдвэрийг алдаршуул хэмжээнд дүн шинжилгээ хийгээд тэр эрдэм шинжилгээний хэрэгсэл хэрэгжүүлж тэм эрдэм шинжилгээний өвөл бичдэг эрдэмт Монгол улсад байхгүй байна. За бусад орнууд байдаг. Сайн шийдвэр бичсэн шүүгчийг бол ерөөсөө тэгээд он болгочихдог. Би энэ мөнхөө гэдэг шүүгч энэ иргэний хуулийг нэг энэ иргэний хуулийг одоо ингэж хайрамчлахтай тайлбар бичсэн байх шүү дээ. Гэл од болох. Муу шийдвэр бичснэг бол тэр хүний өргөдлөө өгөөд явах бол өөр юм байх бас болгочих. За манай дулуу тэгдэг эрдэмтэй наалаа тийм учраас энэ шүүх хэрэгмэл гэдэг сэтгүүлдэг бид нар өөртөө зохион байгуулж байгаа. За та өөрөө сонгоод нэг юм бичээч. Явандаа бол эрдэмтэг ийм юм сурах гэж байгаа маа. Манай шүүгч нар санаа авав, бусдын санаа авав гэж. Дон нэг хяналтын нэг хэлбэр нэг юм тийм. За тэгээд та нар бол одоо бодоод үзээрэй. Монгол улсад байж байгаа төрийн байгууллагууд дотроос өдөртөө 7-8 мянган хүн анддаг гэм вэбсайт бол байхгүй. Зөвхөн манай шүүгч гэмээн лөө тийм олон мянган хүн анддаг гэдэг чинь манай шүүгчдийн одоо шийдвэр олон нийтийн хяналтанд бол орцсон байна. Харин тэрийг илэрхийлдэг хүмүүс байхгүй болохоос биш. За бол энэ шүүгчүүд ийм бичдэг юм байна. Энэ бол юм бичдэг юм байна гэдгийг бол одоо ингээд үзээд хараад байдаг болчихжээ. Өдөр 7-8 мянган хүн хандна гэдэг бол Монгол улсад бол маш том тоо. Их хурд засгийн газар одоо ерөнхийлөгчийн энэ одоо вебсайт төс хүн тэг ханддаггүй. Тэг ач холбогдол өгдөггүй. Тэгэхэд энэ л юм гэж ач холбогдол өгч байгаа. За тэгэхээр энэ бол олон нийтийн хяналт бол тогтоох ийм суурь нөхцөл бол бүрдсэн байна. За энэ бол одоо шүүхийн шин тэгдлийн одоо Монгол улсын шүүхийн нээлттэй болгосны одоо нэг үр дүн гэж одоо хэлмээр байгаа маа. За би түрүү хэлсэн ганцхан жилийн өмнө бид нэр анхан шатны шүүхээ яаж дагнуулах вэ гэдэг тухай бодоод байжсэн бол өнөөдөр бид нэр ард нь гарцсан. Хиний шүүмэл бид нүүр бардам хэлэг зүйлтэй болчоо суулжээ. Монголын шүү бүрэн шүүн дасгуул ажиллагааны төрлөөр дагнсан. Шүүгч мэргэж нөхцөл бүрэлдсэн гэж гадны хэмжээний хэрэгцээтэй болцоолоо бусад хүмүүс бид нүүр бардам хэлэг болцоод яг амьдрал дээр бол тийм болсон. Цаашдаа эндээс болоод салбарлаад уур уур хаач гэдэг юм уу гэр бүлч гэдэг юм уу хүүхдийнч гэдэг юм одоо ингээд цаашдаа нарийн мэрэгчлүүдээр одоо салбарлах тийм суур нөхцөлийг бид нар бол тавьсан. За энэ бол одоо үнэхээр Монголын шүүхийн шинтгэлийн хамгийн амин чухал асуудал. За энийг бол хамгийн сайн мэдэрч байгаа хүмүүс бол та нар. Шүүн дэсгүүл ажиллагааны төрлөөр дагнж мэрэгшээ одоо хийхэд хэрэг маргаан шийдэхэд ямар одоо амар байдаг, ямар урамтай байдаг. Би нэгэн зөвлөгөөн дээр одоо наран гэрээ шүүгчийн хэлснийг санджээ. Хагмаа шүүгчийн хэлснийг санджээ. Би өчнөө олон жил ажиллахдаа өөрийгөө юу чаддаг гэдгээ одоо нэг мэдэрч эхэлж байгаа гэж хэлсэн. Тэр үгийг сонсоход одоо үнэхээр надад болоод их тийм үнэхээр таатай байсан. Энэ хийж байгаа юм маа ингэж хүн төрж байгаа явдал бол үнэхээр бас нэг сэтгэл хөдлөмт юм сайхан үг байсан. За тэгэхээр ер нь бол одоо онлын хувьд энэ шүүн төсөл ажиллагааны төрлөөр дагнаж мэрэгшүүлж байгаа явдлыг шүүх дотор хөдөлмөрийн хуваар гэдгийг хөдөлмөрийн хуваар тогтоогүй газар тэр доошин хараад үзсэн гурав болно байдаггүй хөдөлмөрийн хувааргүй газар бүтэмж байдаггүй хөдөлмөрийн хувааргүй газар өрнөлөө байдаггүй хөдөлмөрийн хувааргүй газар хариуцлага байдаггүй юм гэвэл за энийг бол одоо нотлох шаардлагагүй акшн гэж үздэг. Тэгвэл бид нар одоо шүүхээ дагнаж мэрэгшүүлснээр
Бүтэмжтэй өрнөлөөтэй хариуцлагатай ажиллах тийм тогтолцоо бид бүрдүүллээ. Бараг одоо шүүхийн шийдвэрлэх 3 жилийн хугацаанд босол бүх ажлуудыг хайчихад энэний хэлхэд л хангалттай юм ойлгодог хүн л болов. За тэгэхээр одоо шийдвэрийн чанарт яаж нөлөөлж байгаа? Тэр шүүхээр үйлчлэгээ авч байгаа хүн дээр ямар чухал болж байгаа? Тэр шодрог шүүхээр шүүлгэн ингээд яваад байгаа тэр иргэдийн эрх ашиг яаж хамгаалагдаж байгааг бол одоо үгээр илэрхийлэх арга ба. Шад өөр бас. Өнөөдөр бол одоо ингээд энэ шүүхэд ирэх олон нийтийн итгэл дээшлээд байгаа юм чинь хамгийн гол нууц энд байж ч бас магадгүй шүү. Түүнээс одоо бидний жихэнд хэн нэгэн хүн очиад одоо бэрэн дээр нь шивж хилээгүү та одоо итгэлээ дээшлүүлээрэй гэж. За тэгэхээр энэ мэрэгшин шүүх шүүхтэй бас явд бол үнэхээр Монголын одоо энэ шүүхийн шийдвэрлийн тэрч бүхийг одоо Монголын шүүхийн түүхэнд байгаагүй ийм том эр хоорон болсон гэдгийг та би битгий хэл та нар минь одоо хэний ч өмнө одоо нүур бардам хэлэх эрхтэй болсон шүү. Энийг бол одоо сайн ярих хэрэгтэй гэж ингэ бодож байна. За дараа нь бол шүүхийн эдийн засаг. Энэ бол шүүхийн шийдвэрлэлийн бас нэг том үр дүн. За ерөнхийдөө бол төсвийн бий даасан байдал бол өмнөх түүхтэй харьцуулахад харьцангуй сайжирсан. За энэ хүрээнд хийх ажил бол маш их байгаа. За надад бол энийг яаж бий даасан байдлыг хангах уу гэдэг талаар надад болон одоо миний багийн хүмүүсийн толгойд бол татвэрэн бол бэлэн байгаа. Өшөө яаж сайжруулах уу гэж. За өнөөдрийн энэ төсвийн бий даасан байдлыг хангасан хууль тогтоомж бол дутуу мохор байгаа. За энэ юу хэлээд байгаа улсын их хурлын төсвөө шүүхийн ерөнхий зөвлөлд өргөн мэдүүлнэ гэсэн заалтаа. Тэгээд цаашид үгүй бичлэн байхгүй. Тэгээд сангийн яамны мэдэлд орчдаг хэвээр яваа. За энийг яаж засах уу гэдэг бол төлөвгөө бол бидний би. За энэ бүрэн эрхийн хугацаанд бол одоо хийж амжихгүй бах. Дараагийн бүрэн эрхийн хугацаанд бол энийг хийх зүйл арга байхгүй. Хэрвээ Монгол улсын эдийн засаг сэргэлгүй. За тэнд 38 гэсэн тоо байгаа ба. Ер нь бол одоо үннийг бид нараас мэдчих хэрэгтэй. Шүүх эрх мэдэл одоо ямар байснаа бид нар бас мартаж болохгүй. Хадсуулж ийж бид нар өөрчлөлтийг өвчлөгийг олон мэддэг. Сүүлийн 20 жил улсын төсөв, шүүхийн эзлэг төсөв 1930 орчим хувь байсан юм. Ийм улс орны дэлхийд их цөөхөн. За энэ бол одоо маш бага мөнгө. Ийм үлдэгдлээ шүүх хэмжээг сангуулж ирж ирсэн. Энийг бол одоо манай шүүхтэн мэддэг байсан уу? Ха? Ийм багыг хүлээж өгсөн байсан уу? Ха? Нойзоны 30 улсын төсвийн нойзоны 30 хувь эзэлж байгаа төсөвтэй шүүх ямар одоо хөрөнгөтэй, ямар дэд бүтцтэй шүүхчлэр нь ямар цалинтай байх нь ойлгомжтой шүү дээ. Гэвэл байсан энэ бол 1 жил байгаагүй, энэ 3 жил байгаагүй, 20 жил байсан шүү. 20 жил үүний төлөө тэмцдэг хүмүүс байгаагүй гэж юу? Ажил хариуцсан хүн байгаагүй гэж юу? Байсан шүү. Тэр энэ мэдхийн юмнуудыг бол бид нар бас жаахан эргэцүүл бодох хэрэгтэй. Юун төрөв, юуна үр дүн шинчил байна уу, үгүй юу гэдгийг одоо бид нараас бодох хэрэгтэй гэж бодож. За та нар одоо бас л цалингийн асуудал одоо энэ шүүхийн эдийн засаг дээр ярих асуурь арга ба. За 80 гэдэг тоо бол өнөөдөр улсын төсөв дэвсдэг шүүхийн төсөв бол 77-оос 80 хэдэн хувьтай байна. Би дунджаар 80 гэдэг. Нэг хувь болох гээд байгаа байхгүй юу?
За энэ бол жоохон урсгал нь. За нэг ганц хоёр одоо байшингийн мөнгө хавуулаад авах юм бол нэг хугаараад явчих жишээтэй. За энэ бол Монголын тухайд бол бүгд амжилт. За дэлхийн өвсөн улсууд бол ямар байдгийг хэд нэгийг тав хүртэл байдаг. За тавтаа орон цөөхөн. Ихэнхэн нэг, хоёр, гурав байд. За Монголын тухайд бол одоо 1.5 та болчих юм бол одоо бид нэг ямар нэгэн өмдөг атгах нь үлээ. Тэнгэрийн өмдөг атгах гэдэг л одоо боллоо гэсэн үг. Тийм нэг төлөө одоо тэмцэх хэрэгтэй. Тэг би бол ингэж боддөг юм. Шүүхийн ерөнхий зөвлөл гэдэг ямар том том шийдвэр гаргадаг уу? Заримдаа бид нэр айдаг. Хийм том шийдвэрийг одоо тавуулахнаа гаргадаг. Сайн шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг ч одоо олон болох хэрэгтэй гэж би боддог. Нэг толгой бол нэг толгой. Таван толгой бол таван толгой. Юус бол 9 толгой л ажиллах гэсэн үг шүү. За хэн сайлан? За та нар бодчих магадгүй. За одоо энэ бидний хэдэн сайлан гэ. Нэмснэгээ гэмээ их юм бодож маа олон удаа ярьж яах нэг таныг битгий бодороо. Ямар их одоо зовлон бэрхшээлийг давж яаж энэ төрсэн. Та нарын ч гэсэн одоо би одоо сэтгэл одоо чагнан дотор шаналж ирсний би одоо бас мэдэн л дээ. Гэхдээ энэ нэг 2.7-оос 3.3 сая төгрөгийг төлийн талин гэж үзэж болохгүй. Энд бол одоо та нар сэтгэл хангаж болохгүй, бидний сэтгэл хангаж болохгүй. Бид нар өнөөдөр би урагчдаар кофе юу, сая юу гэж тэр юбрэсийн телевизор орохтой, ярилцсан орохтой хэлсэн. Энэ бол тийм одоо их талин биш шүү нөгдмөн. Бид нар нээлттэй дэлхий дээр амьдарч байна. Сингапурын зөвчлийн сарын талын 80,000 доллар. Европын одоо Англи, Францын зөвчлийн сарын 30,000 доллар. Америкийн зөвчлийн сарын 30,000 доллар. Энэнтэй энэ мөнгө харьцуулж болох уу? Болохгүй шүү. За тэгвэл тэр Америкийн зөвч таны хийдгэл өөр ажил хийдэг юм уу? Тэр Гонконгийн зөвч, Сингапурын зөвч өөр ажил хийдэг, таны өөр ажил хийдэг юм уу? Таны дутуу хийдэг юм уу? Магадгүй зэрэг нь илүү үйж байгаа. Яагаад гэхээр хоцрогдсон орны эмч өндөр хөгжилтэй орныхаас илүү уур чадвартай байдаг гэж байгаа шүү. Юмтай доцолцороогоор одоо бэрхшсэн. Та нар одоо тэрийг бүх юмтай доцолцороогоор болов илүү үйж яж магад. Гэхдээ тэгэхээр яагаад яг ижилхэн мөнхөө гэрээний маргаа шийддэг шүүгч байна гэрээний маргаа шийддэг. За эсвэл одоо эрүүгийн ямар ч уул эрэг маргаа шийддэг. Яг л тэр их хэлж байна. Тэгээ нэг нь 80,000 доллар зэйл. Нэг нь 2.3 сая төгрөгийн зэйл мэт. Тэгээ энийгөө сэтгэл хандж болохгүй. Цаашдаа нэг нэмэх ёстой. Алдах биш. Бид нэр одоо өнөөдөр нээлттэй дэлхийдээр амьдарч байгаа бол шүүгч хүн дэлхийд одоо ямар цагаан хангамжтай байдаг. Тэрийг бид нар тийм том мөрөөдөлтөө, тийм том амбицтай байх ёстой. Тэгээ одоо бид нар энэ болтуу чамсаа яах үгүйж одоо тийм арчаагүй байдлаар бид нэр байх ёсгүй. Перестройки он жилүүдэд хоёр герман нийлэх тухайн асуудал зүүн германы хүн ийм асуудал тавьжсэн шүү дээ. Зүүн германы Эрик Хонекийн намаас та нар одоо нэгэн мэндийн хан ман нуран гэдэг битгий юм. Энэ хэдэн социалист орн дотор та нар шиг сайхан хангалуун амьдарч байгаа тийм орн байхгүй та нар онцтой өөрийгөө хайрцуул, толштой өөрийгөө хайрцуул гэж одоо тэр үед ухуулга өгч ирсэн. Тэгэхэд нэг зүйл юу хэлж ирсэн бэ гэхээр бид нар өөрсдийн ирээдүйн амьдралыг орсуудаар төсөөлөхгүй байна. Нэр сэлээр ярьдаг хүн дэлхийд яаж амьдардаг тэр стандартыг бид нар шаардаж наа таних нуралдаж байгаа юм аа гэж илчээс байхгүй юу? Тэгээ нураалгасан. Тэгвэл Монголын шүүгчнэр өнөөдөр 3 сая төгрөгөнд одоо сэтгэл хандчаад одоо болоо гэхвэш бид дэлхийд шүүгч хүний хийдэг ажлыг хийж байгаа бол тийм хэмжээний салин гэнэ
Монгол төр бидэнд өгөхдөө гэдэг ийм өндөр амбицтэй тийм шаардлагатай бид нар ажиллах ёстой. Тэгжээд бид нар бол юу? Тэр амжилтанд хүрэх. Тэгэхгүй бол та нар хөөх юм ийм ажил хийх юм байж штэ гэдэг та нарын залхинг барьяа тэгээд хоёр гар дээрээ хатагтаад осоод ирдэг тийм их мэдлэлтэн бол энэ насанд бидний хойноос байх. Бид өөрсдөө түүнийг бүтээ. Тийм ерөнхий зөвлөгийг та нар өөрснөө бүтээх ёстой. Тэгэхээр очоод бид нар бол одоо шүүхийн эдийн засаг ямар ч байсан одоо Монгол төрийн түүхэн шүүхчдийн хөдөлмөрийг ингэж дутуу үнэлж ирсэн хоолндоо мөнгө хөрөхгүй ийм мөнгөөр амь зогоож ирсэн та нарыг 3-аас 4 төрлийн хөрөнгө зээлд баригдуулсан тэр одоо эвгүй тавгүй амьдралыг салгасныхаар бид нар амжилгээд байгаа юм. Түүнээс одоо дэлхийн хэмжээний цалин өгчөндөө биш. Ингээ салгалаа. Нөгөө хоёр идэх мэтээр хүлийн зөвшөөрүүллээ. Энэ шүүхэн захарааны байгууллагын үндсэн хуулийн байгууллага нь одоо энэ төлөө тэмцвэл бас юмд хүрч болдгийг юм байна. Ийм их мэдлэгтэй байна гэдгийг бид нар нөгөө хоёр их мэдлэл бол бидний хар ус явдал бол энэ амжилт нэг байгаа юм. Ямар ч одоо төрийн өндөр албан тушаалтнаас нэлээд сайхан гэдэг утгаараа ч бас бидний бас одоо чамдхаар амжилт юм аа. За тийм учраас бол одоо бид нэр энэ гурван бүлэг зүйлээ энэ шүүхийн эдийн засаг бол ямар ч байсан энэ хүрээнд бол салх орсон байна. Мэдрэгдэхгүй том өөрчлөлтүүд гарсан байна гэдгийг өнөөдөр бид нэр хоорондоо бидний хэл жирийн эргэнд өөр салбарынханд бүрт хэлэл эрэхтэй болсон байна. Надтай энэ үндсэн хуулийн цэцгийнхан, прокурорынхан, цагдаагийнхан уулздаг штэ. Бид цалиндаа яаж нэмэх үү? Та ямар арга хэрэгэлсэн гэж. Заримд нь одоо би явахгүй бас овоо штэ. Тэр салбарынхаа төлөө ингээд бас нэг арга чанар арга зам хайгаад явж байгаа нь овоо штэ гэж урамсдаг. Тэгээд бол та нар ингээд өнсөлдөөрөө тэгээрээ гэж бас зөвлөдөг. Замийн хараад өрөвддөг чаваас та. Ийм жарчаагүй амтд одоо энэ толгоос ууж явах гэсэн зарим нь өрөвддөг. Тийм л байгаа. Тэгэхээр бол бид нар бас бусын салбарынхны тэрнга эн чингэд нэмэлж болдго юм байна штэ гэдэг тийм том хүчийг бид нар бол бас хуулийн байгууллагуудтай та хүмүүсийн толгой тахинг бол хийж чадсанараа бол бас амжилттай бид нартай хамтарч ажилладаг бусад оролцогч нар ядуу зүдүү байх юм бол эдийн засгийн хамааралтай байх юм бол энэ шүүх хэрэгмэтлийн чинь одоо бас шударга шанаар бол бас хангалтдахгүй энэ утгаар бас асуудлыг харах ёстой гэж бодож байна. За шүүхийн эдийн засагт бол ингээд энэ зүйлүүдээс ингээд харахад бид нэр форм хийчихжээ. Харин энэ олдлыг хамгаалах асуудал бол өөр асуудал. Өөр асуудал. За ер нь бол шүүхийн шинтерлийн их том чухал асуудал бол энэ шүүхчийн хараад бас байдал байдаг. За энэ бол та нарын хамгийн сайн мэдэх асуудал. За шүүгч хана тус байдлыг бол хоёр талаас нь авч үзтэг. Албаны ховын гэж. За ховын хана тус байдал бол шүүгчний өөрөө бүрдүүлж асуудал. Шүүхэн зэрэгэн байгуулах төрөл бүрдүүлж өгөх нь бол албаны хана тус байдал. За би зөвхөн тэр хүрээний юм гэж ярина. За шүүгчдийн одоо хана тус байдлыг хангаж хамгаалах талаар их зүүн орчин бол энэ гайгүй өнцгөн шүү. Та нар одоо намайг яагаад ингэж хэлж яанэ гэдгийг бол та нар шүүгч их зүүн байдлын тухай хуулийн 20 дугаар зүйлийг нэг хараараа. Тэгэхээр 2002 оныхоо шүүхэн хуулийг мэдээж та нарт байдаг ба түүнтэй нэг харьцуулээд нэг хараараа. Шүүхэн тухай хуулийг бас нэг хараараа. Харьцуулээд
Тэгэхэд бол эхлэн хувьд бол бид нэ шүүгчин хараад ус байдлыг ангаж ам гаргалтаар бол их том амжилтанд хүрсэн шүү. За ялангуяа одоо тэр 20-23 шүүгчийн нийгэм эдийн засаг нийгмийн хамгааллыг одоо дордуулсан хууль эхлэн хувьд гаргахыг хориглоно гэж одоо ийм зал 23-т байгаа. Шүүхийн тухай хууль бас байгаа. Тэгээд энэ бол агуу зарч шүү. Энийг би бол зарим улсын хурлын гишүүдээс нуудгийн штэ. Бас учингүй болгоно дайраад унж магадгүй. Тэгээд сүүлдээ бол би сангийн яамд л засгийн газар л улсын хурлын одоо эдийн засгийн төсөв байнгын хороолуу бичиг сачиг явуулахдаа төсөв бүгд олбото юм да хууль иш татгаа барьсан штэ. Бичгээ нөгөө нь олоод хүчингүй болгочиход байдаг учраас тийм хуультай учраас гэж бичдэг болсон. Тэгээ миний нуудах юм бол 23. Цаашдаа энийг дараагийн ингээд зүгт нуух хэвээр таныг л нууж явах хэвээр. Цасан бөмбөлгийн орон шүү бид нар чинь. За таныг бодоод үз. Монголын одоо шүүгчнэрийг өмнө даатгаж ирсэн юм уу? Амнаас эрүүл мэндийг нь тэгж хамгаалж ирсэн юм уу? Энэ даатгалыг бол бид нэг 700 тэрбум төгрөгөөр даатгасан. Энэ жил 600 тэрбум төгрөгөөр та нарын бүгдээрээ даатгах нь. За тэгэхээр одоо нөгөө хоёр их мэдээс өгдөг байт. Хайрын их мөнгө одоо явчихаа тэг. Энийг болчих. Энэ хуулиа хүчингүй болох санал оруулаад дээ. Сангийн яам бол одоо бидний байнга санал тавьдаг. Та нарыг энийг хүчингүй болгочих юм. Тэгээд одоо асуудал гарвал засгийн газрын нөөц хөрөнгөнөөс тэр асуудал чи шийдчихээ гэж бид нэ хуурах гэж байгаа юм байх тийм. Тэгээд сангийн яамд хэлдэг юм. Гэхдээ энэ одоо сангийн яам чи хууль биелүүлдэг байгуул болохоос биш хууль хурцдаг засгийн байгууллага муу юм уу даа. Яагаад та нарыг энэ зарчимгүй асуудал тавьчих гэдэг юм. Биелүүлдэг болохоос та нар өөрчлөлтөй байгуулах нь юм уу гэдэг одоо ингээд хэрүүд урвал хийжээ дамын дагалтдаг. Тэр 7-800 сая төгрөг хэний карманд орох нь бол миний хобдосон юм биш. Асуудал үүсгэд Монголын шүүгчдийн амнаас эрүүл мэндэл хамгаалагдсан байх ёстой. Үүсгүй байсан ч яадаг юм? Үүсгүй бүр зайл. Даатгал гэдэг чинь эрсдлийг хамгаалдаг болохоос биш. Тэм юм гарч ивэл тагддаг, тэгхгүй бол тэгхгүй гэдэг тийм бүдүүлэг муухай систем биш. Даатгалтай болсон шүү дээ. Энийг харин одоо хамгаалах ёстой. Одоо энийг бол устгахыг гэдэг нэг тийм том одоо байнгын бодол бол одоо сангийн яам засгийн газар ярил дээр толгой байж гээд цаашдаа хамгаалж үлдэх бодлого шухал баг. Над дээр нэг одоо сангийн 3 сайдаас 3 бичиг ирсэн. Энийг чинь ингээд хасчихъя. Энэ төсвийн хомсдлын үед хайрын мөнгө яваад байна. Тэгээд засгийн газрын нөөц хөрөнгөөр тэг яг тэх юм бол тийм үлгэрд бол этгээд суужиж болох. За нөлөөллийн мэдүүлгийг би одоо яриад явах гэдэг тийм ээ. Нөлөөллийн мэдүүлэг үйлчлэг болсноос хойш одоо ямар их өөрчлөлт гарав? Та нар одоо ямар их олон юмнаас хамгаалагддаг бол юм бэ? За зүгээр энэ хүндээ ихэд халуун амгуулт дотроо ярилаа. Саяхан манай нөлөөллийн мэдүүлэг хариуцсан хүн надад нэгэн мэдээ барьж орж ирлээ. Энийг вэб дээр тавья 2015 онд төчний шүүгч болоод нөлөөллийн мэдүүлэг бичсэн байна. Тэрэн төчөйдөгдөг тоо болно шаардлагагүй. Тэрийг хэлбэл одоо эжээсө бичтгэн байж штэ. Эсвэл бол одоо бүр өөртөө хараад тус байдлын бол хагартлаа хангагдсан байж штэ гэдэг ийм нэг тийм эвгүй байдал гарчих үед би хэрэггүй нуучих гэсэн. Зарим юм нуухаас өөр арга байхгүй. Энийг одоо эмзэг хэврийг үе. За энэ үнэхээр одоо шүүгчдрийг хамгаалсан.
За энэ нөлөөний мэдүүлгийг дагаад бол та нар одоо ихсэн бай шүгч ихсэн байдлын тохиолын 38-аар ямар том зарцуулт орж ирлээ. Жишээл одоо бусад төр өндөр албан тушаалтан ямар нэгэн одоо хэрэг төвөг толгогдоход одоо яг бүхээр тэр цэцгийн гишүүний хаш гэдгийг юм уу усыг хурлын гишүүний ха одоо тэр мандатын ад нууддаг шүү дээ тийм ээ. Тэгээд нөгөө прокурор цагдаагийн байгууллага нөгөө төс нь хогуулж чадахгүй байж байгаа. Тэгээд тэр хэрэг маргаан замгараад алга болд. Энэ 38-аар чинь бол тэр бүх процесс үйлчлэхгүйгээр шүүхэн журмаар бид нэр хэнийг зогсруулах юм бэдэл бол та нарын гарт очсон шүү. Болдог бол нэг хоёрыг бид тэгмээр байгаа юм. Нийтэд одоо жишээ болох үүднээс байхгүй болохоор да яа их хүний хэлмэдүүлэх юм шүү дээ бид. За одоо нөлөөний мэдүүлэг ийм жохон. За эдийн засгийн хараа бас байдал бол бас яг бай. Өнөөдөр бол одоо цалин тийм боллоо. За та нар одоо бүгдээрээ бас түүхээ мартаж болохгүй. Ширээ сандал өрөө тасарга бас ямар боллоо тийм үү? Шүүгчийн одоо зоонтой юм ихэнх шүүхэд болчлоо шүү. Би Улаанбаатар хотын Тамцаарх шитний шүүхэд болоод очсон л да. Тэгээд одоо өмнө ямар байсан зургуудыг хараад би ер нь одоо Улаанбаатар хотын ийм том шүүх. Харин дуя гэж уурлахгүй гэж бодож байна. Ийм ч юм сууж исэн байх гэдэг л бодсон шүү. Гэхдээ би сайхан болцсны дараа орж ирчихсэн. За би одоо тэр дорн говийн шүүхтэр очсон байтлаа. Ээ богд минь ээ. Баян хошууны одоо нэг ядуухан хоолны газрын заашг юм дотор шүүх байж байгаа байхгүй маш том шүүх. Амшигтай. За тэр Захаан аймгийн шүүх гэдэг нэг одоо өмхий үнэт татсан шүүх байсан гэсэн. Би очиж үзээгүй манай хин дээр. Хүний амар унахчих гад байдаг байсан гэсэн. За бас юм юм өөрчлөгдсөн. За таавад одоо ингэ та нарыг хараад байна шүү дээ. Монгол улсын бүх шүүхүүд бид нэр сахимаар толбогчоод ингэ суулжээ. Сахимаар бид нэр одоо сонголт явуулах хурал хийгэл бодож исэн бол өнөөдөр шүм нэлгүүр ажиллагааны үнэг ашигладаг болчлоо. Хамгийн сүүлд одоо энэ ховдын шүүх давхрийнхэн одоо юу ч байхгүй гэнгээр одоо ерөнхий шүүгч нартаа 3 хоногийн өмнө уулзсан. Би ажлын ард үнийхэн дүүрэг өгсөн өнөөдөр ажилд орсон гэсэн. Тэр багаж ам болзуураа. За ингээд аваад үзэхэд бол одоо бас бидний эдийн засгийн энэ одоо хамааралтай байдлыг сайжирч байна. Энийг бас одоо бид нэр бас матж болохгүй. Одоо Монгол хүний нэг одоо нэг зовлон байдгийг менталитет гэх юм уу та уугуул сэтгэлгээ. Дандаа юм голж ийдэг. Ер нь санаа сэтгэлд нь таарах юм гэж байх. Би ч тийм хүн л дээ. Намаг бол одоо миний багш нар, миний шавь нар, найз нөхдүүд гэдгийг бол өндөнд орчоо чиний санаа сэтгэл таарах юм гэж ерөөсөө байхгүй гэж. Тэрний төлөөлөл нь бий л дээ. Тийм байдаг. Гэхдээ бас нэг тийм юм орхиход ямар байж ягаад ямар болчваа гэдгийг бас нэг тийм бодтойгоор харж байгаа бол зөвхөн юм аа. За тийм учраас одоо шүүгчийн хараа бас байдал гэдэг юм бол бас дээшээсэн бай шүү. Бид нар хэл бүгдтэй болсон бай шүү гэдгийг одоо бас хэний ч өмнө бийчтэй та нарч тэр одоо дуур бардам хэл хэрэгтэй юм аа гэдгийг хэлмээр байна. За эдгүүлэн дуучлаа. За хуучин болов энэ одоо өндөр хөгжилтэй орнуулаад шүүх юм бос журмаа хэрэг маргаан шийддэг нэг эвдрүүлэн зөөрчил гэдэг ийм юм байдгийн гэдэг бид нэр үлгэр домогшил юм байх гэдэг хүн академик мэдлэгийн хүрээнд л одоо сонсч ирсэн болохоос биш ийм юм бид нэр одоо амьдрал дээр ороод ирэх нэг бид нар бол дуулаагүй мэдээгүй байсан. Гэтэл өнөөдөр эвдрүүлэн зөөрчил болоод маргаан шийдвэрлэдэг маш хүчтэй механизм болоод одоо ингэ төлөвш тэр нөхцөл бүрэн тавигдлаа. Тэр ч үтгий хэл одоо эвдэрлэн зуучлаад нодлон нодлонгийн одоо шууд ажиллагааны мэдээгээр
Эргэний хэрэг маргааны хүрээнд шүүхийн ачааллыг 3% буруулсан байгаа. Энд чи хэд уух гэлээ? А? Чи өндөр хөө. За тийм. Мэдэн 3 байсан өмнө бараг 20% байна. Тэгээд энэ бол одоо нэрээ хөгжил өөрчлөлтийн одоо скорус гэж ярьдаг. Хурдас гэдэг нь бол сансрын хурд, гэрлийн хурд монголчууд яваа. Энэ бол гайхамшигтай өөрчлөлт. За энэний агуу үр дүн юу байх вэ? Одоо шүүхийн ачааллыг бууруулж бидний ачаал бууснаар шүүхийн өөрчлөлгээний чанар сайжирнэ. Тэргээ төв юмны хэрэгээс гадна нийгэм тэр инк тайм гэж юм чи тогтоож ийн. Тэр инк тайм гэдэг чинь одоо тэр дайн байлдаа те Ирак юу хоёрын хооронд байдгийг зүйл биш. Инк тайм гэдэг чинь болоо одоо бидний хооронд байдгийг зүйл. Бид нар биенээ дайсгиндэггүй. Сайн гарварээ салдаг. Биенийгээ үнсэн яддаггүй, хараадаггүй, зүгтдэггүй. Болно гэдэг чинь ямар сайхан үзэгдэл вэ? Ийм жогол зүйл бол ороод ирсэн. За тэгэхээр энэ өвдрүүлэн зуучил гэдэг бол үнэхээр шинэ үзэгдэл маш богино хугацаанд одоо шүүгчнэрийн ачааллыг хоёр шахмаар бууруулна гэдэг бол энэ бол гайхамшигтай өрөндөө юм аа. Тийм учраас энэ шинэ механизмыг шинэ институтыг бид нар бол одоо ингээд хэний ч юм нь одоо шүүхийн шинжилгээний хүрээнд хийсэн нэг том үр дүн гэж одоо хэлэх бүрэн эрхтэй нүүр бардам хэлэх одоо болцоод юм аа гэж. За шүүхийн шинжилгээний нэг том асуудал бол хүний нөөцийн шинжилгээ. За сонгон шанаруулдаг шин тогтолцоо одоо болсон. За одоо тэр тогтолцоо бол та нар өөрснөө тэр гээд оролцсон хүмүүс тийм байна. Бүгдээрээ одоо юм гээд шүүхийн сонгон шалгуултанд оруулаад энэ ямар кейс байдаг юм? Хүн л усан хон тэр нь тэнцчгийн төлөө үгүй тэрийг гоол яах бол энийг гоол яах бол гэ таны толгойд бүгдээр нь чинь байсан би мэдчихэ. Зарим нэг хүний гоосон ч байна. Ямар ч хүн танаар туслаагүй болцоо байхгүй. Та нар бүгдээрээ мэдлэг чадвараараа шалгалт хийх ёстой. Ийм нь бол та нар үтгээ би жигэлцэхгүй байна. Гэхдээ ийм тогтцоо бид нэр одоо энэ форум үгүй шилхгүй. Хэлхээс өөр яах вэ? Би мэрэгжлийн хорооны гишүүнээр ажиллаж байсан шүү дээ. Тэнд олон шүүгч болох ч байгаа хүмүүсээр би шалгалт аваа суулж байсан шүү дээ. Ямар юм болдог байсныг би мэдсэн шүү дээ. Би тийм гоник түүх давтагдах ёсгүй гэдгийг л энд хэрэгжүүлсэн. За энэ хүнээс хамааралгүй сонгоё шалгуулдаг болсон. Би 100% гэхгүй. Гэхдээ маш өндөр хөвтэй хүнээс хамааралгүй болсон. За Монгол улсын шин түүхэн шүүгчдийн орон тог 60% нэмэгдүүлжээс явуулсан байгаа. 60% нэмэгдүүлж улсын хурлын шийдвэр гаргасан. Бид нар энийг хасуулчихгүй юм сан гэж одоо улсын хурлд ажил танилцуулах болгонд бидний хар хайцгийн бодлого болж явагдгий. Зарим юмдэр үл хэлдэггүй, хаана хэлэх үү, хаана хэлэхгүй юу гэдэг нь бодлогын асуудал. Оо хасчихэд одоо тийм олон зүгээр яах вэ? Одоо тэлэн өндөр болсон. Мөнгө их зарна. Одоо хасчихын үүд одоо яах гэж байхгүй шүү. Нэг 28-ын 5, 23-ын 5 шиг алдчихвал яа? Шүүгчийн орон тоо бол 277 хүнээр бид нэмэг болцоо одоо. Одоо 277-оос бид 137-ыг бид нар бол та нарын эгнийнд бол оруулчихад байна. Цаан бол 140 хүний оронтой болов уу гэдэг чилээтэй байж. Шүүгийн гизүүдээс өдөр та ергийн шүүгчнэрийн одоо хүсэлт гараагүй байсан ч гэсэн энэ хэргийн хөдөлгөөний дүн шинжилгээ хийгээд хэрвээ төсөн байх юм бол бид нэ шууд сонгож шалгуул зарлах бол болцоо доо.
단지 나름대로 원도 뒤에 벌써 맞고 와요. 자, 또는 뭐 친도당 와도 신시 혹시 와도 와도 다들 이분이 믿겠어? 자, 이 후보 소도다. 자, 야무스 베이슨 신사긴 어떤 메이트릭스 өндөр хөгжилтэй орон доктор хамгаалсан хүн ч байна, мастер хамгаалсан хүн ч байна. Туршлага дутуу байгаа ба. За ямар ч үсэн шинэ мэдлэгтэй бас өнгөрсөн амьдрал руугаа өнгийр гэсэн юм хүмүүс очсон байгаа. Энэ сонгон шалгуур тогтолцооны нэг хэсэг нэр шүү дээ. Тэр хүний өнгөрсөн амьдрал өнгийг гэх. Тэр зөндөнд орж ирдэг хүн одоо тэр оюутан байхдаа яаж ирсэн бэ? Шаналт болохоор багшлуу шилээргүйрээд өгдөг хүн байж юу? Яс уншиж байгаа дээр өгдөг хүн байж юу? Тэрийг мэдэх ойлгохтой байна. Ажилдаа очиход яаж ийсэн байна? Аргыг чаргалаад одоо явж ирсэн амтан байна уу? Зүтгэлтэй хүн байж юу гэдгийг бид нэр өнгийн шаарддаг. За чанар нь бол янз бүр баха. Тэгээд нэг талаар бол бүгдийг бол шийдэх болцоо байна. За шүүгчийн сургалт. Шүүгчийн сургалтыг бол үнэн чанартай Монгол улс руу 50 туудсан байсан шүү дээ. Та нар мэддэг ба. Хойш үндэсний хүрээлэнгээр нэг байгууллага гарч. Сухта тактад нэг хөтөлбөр хүүгээр нэг чэжний банкны дүүгэн зөвлөж юм ярьдаг. Тэгээд энэ АСЭ-ийн сан гиз энтергээд нэг хэдэн төслийн байгууллагууд та нарын сургалтыг даатгачихсан байсан. Яг л одоо төв төрх юм. Би бас одоо тэр хойш үндэсний хүрээлэнд нэг жил ажилласан шүү дээ. Тэгэхдээ одоо би гайхсангүй энэ Шүүгчний чинь сургалтыг хөтөлбөргүй явуулдаг юм уу? Хөтөлбөргүй сургалт явуулдаг гэдэг чинь хууль гэж би ойлгодог. Би профессор хүний хувьд. Тэгвэл нэг хүний гудамжинд овж байгаа хүнийг дуурж харуулдаг. Энд нэг хэдэн шүүгч тоглогдсон байна. Энэ нөхдүүдээр ардлаад гараад гэсэн дээр жил. Тэгээд би тэнд анхны хөтөлбөрүүдийг би боловсруулсан. Тэгээд энэ дээрээ бид нэр шүүхийн сургалтын хөтөлбөр, шүүхийн сургалтын шүүхийн ерөнхий зөвлөлөөр гаргата Бүрэн одоо залуучдын хэлгээр бол бид нэр бадсан. 2014 оны 7 сарын 2-ны өдөр би нэг тушаал гаргаад шүүхийн сургалтын ерөнхий дизайныг баталсан. Дөрвөн төвлөлттэй. За шинэ шүүгчийн байна, хэрэглээний сургалт байна, шүүгчийн уур чадварыг дэмжлүүлдэг сургалт байна, мэрэгжлийн хөгжлийг бэлэнчдэг одоо ингээд дөрвөн концепц бол гарчихсан. Харин түүнийг хэрэгжүүлэх Релизаас болгодог тийм потенциал бол бидэнд дутмаг байна. За тэг багшин чадлаг хөтөлбөр хийх үнэн чадлаг. Гэхдээ бид нар оролдож байгаа. За ямар ч байсан шүүгчийн сургалтын одоо нэг тийм систем болвол одоо энэ шүүгэн дарааны байгууллагуудаас нь тогтлоо. Цаашдаа энэ улам чанаржуулах. Би одоо дараагийн ерөнхий зөвлөлийн хийх ажил юу вэ? Төвний та зэрэг их юм бол би номер нэг асуудал шүүгчийн сургалтыг хийлнэ. Энд дээр чухалж байх. За хүний төлөвшөх бол бас одоо шүүгч гэдэг хүн одоо хаанаас их хэвчлэн гарч ирдэг байсан хэн болдог байсныг одоо энд яриад яах вэ? Бид нэг бүгдээрээ мэдж байгаа. Бас таанад эмзэгш байхыг үгүйсэхгүй. А тэгвэл өнөөдөр бол одоо шүүгчийн сонгон шалгуултанд оролцдог хүмүүсийн хүрээ өөрчлөгдсөн. За ялангуяа одоо прокурор гэдэг том айлээс эхлээд бол хүнээ явуулахгүй гэдэг хөдөлтөнд гэтсэн одоо механизм хийдэг байсан бол одоо бол тэр зад үсэрсэн. Маш олон прокурорууд орддог болсон. Их хурлын эндэгдэр хүртэл яригдчихээн. Энэ шүүгчийн салбарын нэмэлттэй холбоотой бол прокурор гэдэг айл боловсон хөлчмгөө болох гээд байна гэж. Их хурлын дарга ярьсан шүү дээ. Боруутгад ярьж ирсэн энэ бол сайн үзэг. Яг одоо үнэн жанрад нат үзвэл. За энийг бол одоо би өсөлтөн би болчлаа гэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо сайн хуульчид цааш тааштай шүүх рүү орж ирэх тийм үүд хаалга нэгсэн явдал бол энэ форм биш гэж юу? Мөш. Бидний хэний ч юм нь одоо нүүр бардам байдаг эрхтэй шүү.
За шүүхэн аюулгүй байдал. За энийг бол энэ дээр зүйлүүдийг би тайлбарлахын тулд та нар илүү энэ зүйлүүдэд батлуулсараа мэдэрч байгаа. Тахар гэдэг хөөрхөн хүүтэй болсон бид нар тийм үү? А? Өчигдөр өнөөдөр та нарыг одоо энэ Улаанбаатар хотын энэ том төгжрөл дунд та нарыг саадгүй даваад ирж байгаа. Тахар гэдэг хөөрхөн хүү их өөрөмсөг. Ийм сайхан хүүтэй болсон бид нар. Нэг онгойш юм байдаг шүү дээ. Манай нэг би одоо тэрийг сонсч ирсэн юм. Манай нэг шүүгчнэр танахын жимнэг хэсэг шүүгчнэр үнд юм чинь нэг баягаас болоод нэг болгоны гэж юмш яриад нэг газар одоо жаахан арай суугаад одоо бидний чинь хүн амьдны хөдөл сайхан зайтуухан гарчлаа гэдэг одоо ингээд эрдэнтэй бол бас нэг айтахан болгонаас одоо ингээд нэг орой өнгөрч гараад ирсэн чинь тахрынхын нүүдэн дээр нь жагтчихсан машиныхаа гэрэлгийг асаатан зогсоход чадчих биш юу болж байна юм чиг. Тэгсэн чинь та нарыгаа хөргөх гээд бид нар хүлээж ийлээ. Ингээд тэр шүүгч нар хэлсэн. Бид нар чинь хамгаалт эзэнтэй болсон юм байна шүү гэдэг. Хамрын самсаа шахирлаа гэдэг надад хэлсэн ш. Тийм л байгаа. За өмнө та нар одоо бас өмнө нь батж болохгүй. Шүүх хурлааны цагтаа хамгаалж байхдаа ямар байлаа? Тэр нэм дорж уруу цагтаа маш их хамгаалж ирсэн. Тахрыг хөл тарайл гэдэг. Шүүх хурлаан дээр байж яхад нь одоо ерөөсө гутлаараа дараа шидээгүй баг. Шүүхчлэр төдий байхаа. Умдааны лааз маазаар шидээ дормлоод орж чарчгараад сүрд май болдог. Тахртаа болснаас хойш тийм юм үдсэн үү? Үзэхгүй шүү. За цагтаа гэдэг ийм улс төрийн гэдгээр байгуулгаас бид нэр салаад тахар гэдэг ийм хүүтэй болснаас хойш бол одоо энэ шүүгч аюулгүй байдал, шүүхийн аюулгүй байдал, хоёулын хөрг авах, дуудан эрүүлэх ажилч маш их эзэнтэй шуурха болсон ш. Гэхдээ энэ реформ биш гэж үү? Мөш. А харин энэ тахарыг хүчгүүлүүлэх гэж байгаа процесс явагдаж байгаа. Одоо тэр хуулийн өөрчлөлт шүүхийн шийдвэрийг гүйцэтгэх газар болоод нийлүүлэх гэж байгаа. Бид нар одоо бас тэрийг хамгаалах талаар бас би болж байгаа дутуу ажиллаа гэж бодож байгаа. Бас их хэмжээ хөрөхгүй юм гэж бай. Хүнийг одоо хамгаалах нь өөрийгөө яа гэдэг үе бас тохиолдож байна шүү дээ. За тийм учраас одоо бид нэр өмнө ямар байснаа бодоод өнөөдөр тахрынхаа нэг бодчихоор энэ бол реформ юм аа. Яриа байх. За хамгийн сүүлд шүүгэд итгэх олон нийтийн итгэлээр бол би слайд өөрөө хийсэн энэ дээр юм байсан манай ажлын ядуунаас хэрэггүй гэж хэлсэн юм шиг байна. Тэгээ би одоо өөрөө ярий. Шүүгэд итгэх олон нийтийн итгэл реформ ихнес өмнө 2001 оноос хойш санд мөрний судалгаа Дэлхийн банкны шүүх эрх зүйн шилжлэлийн хөтөлбөрөөс хийсэн судалгаа хамгийн сүүлд Аризоны их сургуулийн профессор Брентийн судалгаа гэж 3 одоо багц судалгаа байна л гэдэг. Тэр судалгаагаар юу гэж гарч ирж байсан бэ гэхээр шүүхэд идэх иргэдийн итгэл үсрээд 30% байсан юм. 70% нь идэхэ болсон байсан. За энийг бол би их хурлын танхимд хэлсэн улсын дэгжүүхийн 4 шүүгчийг одоо танилцуулахад тэгснэ дараагаар одоо Монголын шүүгчтэй холбооноос надад мэдээлэл ирсэн л дээ. Тэгээд би тэнтэй нэрүүл оруулах хэрэгээ бол тэгээд тэр мэдээлэл хийсэн хүмүүс сүйдээ их явцсан хүмүүс нууцхан гаргаад тэр өөрсний өвгүй байдалд ороод сүйдээ одоо Монгол улсын ерөнхийлөгчийг буруутгасан аян мөнгө аястай болж нөгөөд нь өврээ шүүхийн одоо нэг хүндийг сайн шинтгэл хийх хэрэггүй байхад одоо баг ийм зэмийг бэхлүүлсэн гэдэг хэрэг дунах тохиол нөгөө хэд ба тэгээд нам болсон л доо. Бодит байдал ийм л байсан. Тэрийг одоо би захиалчаагүй та нар захиалчаагүй. Зарим газар бол 16% байсан шүү. Ийм одоо доогуур хөвсө байсан. Азийн барометр гэдэг нэг
том судалгааны байгууллагаас харин 45 гэж ганцхан тэр байгууллага 45 гэж гаргаад ярьж байсан. Тэгээд бусад бүх судалгаа 30% таар байсан. За энэ бол одоо Монгол улсын шүүхний формыг нэг үндсэн хүчин зүйл болсон. Тэгэхээр энэ олон нийтийн ихтгэл гэдэг чинь алдаа гэдэг бол шүүх тийм муу болсон гэсэн үг бас биш тээ. Тэр хүний л одоо бодогдхоо байдал. Тэр засгал өөрө аргагүй гэдэг л байгаа болохоос биш. Итгэхгүй болсон явдлууд шүүх бол үнэхээр муу болсон гэсэн үг бас биш. Тэс сурахлаас мөнчлөг зүйл. Би эрэлтэг шүү дээ. Одоо энэ банк шүүх хоёр ч нь одоо ихтгэлтэй тогтж байгаа гэсэн. Банкыг бол одоо нэг сурахлал тараагаад дамгуулж болно. Тэр юм шиг. За тэгэхээр бид нэр бол 2015 онд хөвшин эрэлт гэдэг байгууллагаар өдөө судалгаа хийж үзсэн. 21-ний аймаг 9 дүүргийн 3600 орчим хүнд судалгаа хийгсэн. Үр дүн бол маш сайн гарсан. За энэ бол энэ судалгааны үр дүн бол тэр та нарын гавья. Шүүхэд үйлчилгээ авсан хүний 81% нь шүүхэд идэж байгаа гэсэн үлгээ гарсан шүү дээ өгтөө. Энэ бол гайхамшиг. 81% шүүхэд өгтөө. Шүүхэр үйлчилгээ аваагүй. Та олон нийтийн хэлээр шүүхийн хаалх татаагүй хүмүүсийн 61% нь сургаар хэвлэл мэдээллийн хэрэгслээр юм сонсоод энэ шүүх өөрчлөгдөж байгаа юм байна. Миний ойд дотны хүмүүс одоо энэ чинь сайжирч байгаа гэж хэлж байгаа гэдэг тэр мэдээлэл нь дургуулаад 61% нь шүүхэд итгэж байгаа гэсэн юм дүн гарсан. За энэ бол гайхамшигтай үр дүн. Хүндлэнгийн байгууллагаар бол хэлэгсэн, тендер зарлж байгаа хэлэгсэн. За энэ бол одоо зарим улс төрийн хүчнээх одоо өөрсдөө захиалаад хэрэгжих хөдөлгөөн байхаа энэ төр гэдэг чинь байгаа даа. Тэр юу хэлэх намаа баг. Бид захиалаагүй, бид тэр тоонд хүрээгүй, бодтой гарсан үний юм аа. За энэ бол та бүгдийн одоо яг энэ 3 жил хийсэн, 2.5 жил хийсэн том гавья гэж одоо хэлж үнэстэй. За ийм 10 зүйлийг одоо бид нэр энэ сүүлийн 3 жилд за зарим нь одоо 15 онд бид нэр хийж чадсан байна. За энэ одоо 10 зүйлийг одоо бид нэр плакат болгосон байгаа, нугалбар болгосон байгаа. Энийг манай ерөнхий шүүгчнэр одоо өөрсдийнхөө орон нутгад орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллага сонин хэвлэл юу байна? Тэрүүгээр өөрсдөө одоо энийгээ сутчлаж олон нийтэд ойлгуулах, олон нийтийн итгэлийг дээшлүүлж үйлчлүүлэх талаар одоо их анхаарч ингэж дээр дорго одоо нэгэн дуугаар бид нар энийг ярья гэдэг юм уус одоо ийм танилцуулгыг бол та нарт хийж байгаамаа. За ингээд миний ярих яриа бол өндөрлж гээд за цаашдаа бол одоо энэ шүүхийн үйл зөвлөл юу хийх ёстой юм бэ гэдгийн талаар би маш их ажил хийх хэрэгтэй. Тэрний талаар бол цөөхөн зүйлийг би одоо бодож байгаа зүйлээ хэлэхэд бол дөрөв нэг хамгийн нэгдүгээр бол одоо энэ шүүх юм гэж зөвлөд энэ маш олон зүйлийг бол ардаа орхоод хийчихсэн учраас одоо хийх зүйл юу байв гэхээр энэ шүүгчийн их хөгжүүлэх шүүгчд хөрөнгө оруулалтын явдал бол номер 1 зорилго. Одоо энэ бидний сургалтын тогтолцоо бүрдүүлээ сайжруулах гэсэн бид нар бусад юмтайгаа зэрэгцүүл шилж байгаа бол одоо тэр сургалтын шүүгчд оруулах хоёрын хөрөнгө оруулалтын бүр номер 1 ажил болгож хийх ёстой гэдэг юм байна. За хоёр дугаар тийм шүүхэн захиргаа гэдэг нэг байгуулга байна шүү дээ. Энийг мэдшүүлэх зүг болгох үйлчлэг захиргаа болох талаар том ажил хийх ёстой. Тийм учраас бид нар одоо энэ 2016 онд энэ юунд хүрээлэндээ шүүхийн захиргааны мэрэгсэн ажилтан бэлтгэдэг сертификатын төвшний одоо курс нэг гэж байна. Яванда тарим нь бол одоо герман гэдэг нэг хогшүүлээ гэдэг шиг техникум бол ерөнхийл биз. Одоо
одоо шүүхэн захиргаанд хүм орохоор яг үхэхээр програм мэддэггүй. Процессы хоёуд мэддэггүй. Саяхан одоо ингээд Захван аймгийн шүүхэн хамгийн газрын дарагта сонгон шалгуулж байгаа боо юм болоод 10-20 хүн өрсөлдөө нэг хүн гараад ирсэн. Тэгэхээр ингээд зөвхөн хурлаанаар ороод бид нар чинь тэн дээр бол нийлэн одоо хөлсөлтөг байхгүй юу? Хиний гарт одоо энэ шүүхэн захиргаа хамгийн гатгуулах гэж байна гэв. Тэгээд бид нар одоо баяссан. Сайн хүн бас хэцүү байна. Тэгэхээр энэ шүүхэн захиргаа гэдэг юм бид нар мэрэгшүүлээд тэр сургуульд өгсөн, тэр сертификат өгсөн. Авсан. Тийм хүнийг л оруулдаг болох гэж байгаа. Түүнээс одоо хорийн сургуулиудыг ийг одоо ажлын байраар хангадаг тийм байгууллага байж одоо тийм их мэдл байж баймаргүй шүүхэд мэдл. За гурав дугаар бол шүүхийн дэд үтсийг бид нэр одоо өөрчлөхөд арга барахгүй. За бид нар одоо шүүхийн ордон гулийн зураг хийгээд хадгалсаар ятла одоо өнөр орхоно. Дав залшидны ордон юм байна. Анхан шидны шүүхийн ордон юм байна гэхэл ингээд нэг сайхан зурга харж хааны баястыг тавсууж хэзээ энэ ордон бариулнаа гэж. Энэ шүүхэн зориултын байргу байгаа явдал бол зөвхөн дээд үзэл хандамжийн асуудал биш. Энэ шүүхч хараад бас байдлыг бол ноцтой дөрчдөг. Та нар бодод үзэлтэй Монгол улс зориултын шүүхрүүлтийн танхимтай газар байхгүй байна. Дээд зүгт байхгүй. Бид нар одоо нийслэлийн шүүхтэр нэг тийм танхим байгуулж үзүүлэх гэж шүүхрүүлтийн танхим ийм байдгийг гэж. Эхин шүүхрүүлтийн танхимуд одоо зөвлөлдөг тасалгаа байна. За тэгээд бүгдээр нэг хаалгаар орж гардагч байдаг юм уу? Ийм хүн хэзээ нөхцөл? Дэд үтсийн асуудал. За дөрөв зүгээр талаас цаашдаа юу хэвчлээ гэвэл бид нэр шүүгчийн шүүхийн эдийн засгийг хэрэгжүүлэх. Төсвийн хараат ус байдлыг улам сайн хангах. Шүүгчийн цалинг нэмэгдүүлэх. Шүүхийн захиргааны ажилтнуудын цалинг нэмэгдүүлэх. Дэлхийн жишгийг ойртуулах. Ийм том зорилт бол цаашдаа бид нар хийх ёстой. За тав дугаар бид нар одоо юу хийх ёстой вэ гэхээр за ингэж бид дуусгах. Ингээд тавгаа яриад байх юм бол би 10-20 шийдэж чадна. Таваар дуусгах юм. Монголын шүүхийг өшөө сахимжуулах. Бүрэн сахимжуулах. Энэ дэд үтсэд муутай, энэ өргөн муудын нутгийн өсгөлтэй улс орнд бүгдээр ингээд одоо тэгээ нэг тасалгаан тогтмолч хаш уурлалтаа хийж гэдэг юм уу? Энэ бол болцоогүй асуудал. Дэндүү үржгэн, дэндүү жирэгдэлтэй. Тэр үчир одоо Монголын шүүхийг сахимжуулах явдлыг бол улам эрчимтэй хэлж өгсөн. Одоо бүрэн сахимжуулахад бид нар суур үнцэг тавьсан байж байгаа учраас энийг одоо бүрэн гүйцээхэд бол хэцүү. За ийм таван зүйл бол одоо хамгийн түрүү одоо бидний цаашдын хийх ажил гэж бодож байна. За ингээд чилээсэн боловчлаараа анхаарал тавьсан юм баярлалаа. Шүүхэн шийдвэрийн 10
бүрдүнгийн талаар ярьж байхад дараа ерөнхийдөө юм аа нэгэн базаар бас нэгэн өөрөө бас цагдаа авчигдаад тавчлас хийгээд ингээд та бүхэн танилцуулах гэж та. За энэ дээр бол жишээ бид гурван ярих зүйлүүд бол ерөнхийдөө ярилцсан дурдахчихсан. За бид тийм бид нар бол яг нь ерөнхийдөө 15 оныхоо юм ярихаар төлөвчсөн манай ажлын албаныхан бэлдээд өгсөн байсан. Маркетинг жишээ 8 стаб бэлэн байгаа. Би одоо тэн дээр гараад шууд ярих ёстой. Тэгэхээр намдаа бол бишний өртөн чимэг бишний бид гурван ярилцаад юу шийдвэр гэхээр тэгтээ тэгвэл бид нар цагаан сарын дараага хөдөө орон нутгад очиод тайлангад илмгүү танилцуулна. Ажлаар нь та явна, танилцуулна, хэлнэ, ярина. Хайлан маань та нарт тарагдчихлаа. Энтэйгээ бас сайн нэлсчээд байж игээ. А энэ дэр ганцхан хэдийн хөдөлгөөний талаар яригдсэнгүй. Тэгэхээр манай сарантай нь шүү. Манай ганаар хэдийн хөдөлгөөнийх талаар та бүхэнд мэдээлэл өгөөд тэгээд энэ хөтөлбөр дээр маань байж байгаа шүү дээ. Та нар чинь санал хүсдэг болон сонсно гэж байгаа. Бас та нар анхаатын судалгаа авах гэж байгаа. Тэгэхээр эднэрт маань бас цаг хүрэхгүй байгаа учраас цаар бас энэ алс сонтоос ирсэн хүмүүсийг хийд нэмээд бид нэр ярьж чигээ суулгаад яах вэ? Тэгээд та нарлаа үгийг бас сонсъё. Энэ анхаатын судалгааг амжаад авчихъя. Тэгээд та нар маань 12 цагаас өмнө амжилт буулгасаа гарахгүй бол нөгөө буулын тооцоо мооцоо гэдэг юм маань дараа өдөртөө ороо юм чинь. Та нар маань ч бас ард тийшээ яарч байгаа. Ийм учраас дүндөрч тагаа цагаа товчлох үднээс ингээ зөвхөн явуулж болох уу? Одоо сарантай шүүгчээр хэрэгэ хөдөлгөөнийхээ яриулаад ингээ явуулж яаж юм бэ гэсэн ийм санал би гаргах гэдэг юм л та. А одоо ерөнхий шүүгчээр хамаагүй яриа гэх юм бол би дурын тэн дээр гараад дараагийн ярьсан юмтай давхцуулаад ярихад бэлэн байна. Тэгээ гол нь та нарын санал хүсдгийг сонсъё гэдэг байна. За би нэгэн тийм микрофон барьж байгаа ашиглаад нэг хоёр юм хэлчихье гэж бодож байна. За дараа бол өөр шүүх байгуулах тухай хөл юм нэлээ ярьцсан. Та нар цэцэн шийдвэр гаргахыг мэдж байгаа. 6 сарын 1-нд гэхэд бид шүүх шинжилэн өөрчлөлт байгуулах юм цаанаа засгийн газар бас дараа зөвшөөрсөн. А ерөнхийлөгчд одоо уламжлалт өгсөнтэй ерөнхийлөгчд их хурлд одоо өргөн мэдүүлнэ. Тэгэхээр энэ дээр та нар маань ямар санаа оноо байна гэдэг юм аа. Одоо энэ санал хүсэл болгоод хэлдэг юм уу? Эсвэл хамт олонтойгоо очиод ярилцаад тэр шүүхшнийхээ зөвлөгөө нь хийгээд албан ёсны юмаа сайн явуулаарай. Энэ дээр нэлээд янз янзын хөдөлгөөн байгаа л да. За ямар ч байсан одоо шүүх шүүн тасалгаа ажиллагаа төрөлч чигсэн шүүхэн дагнаад байгуулах чигсэн энээсээ ухрах уугүй юм гэх зүйл. Хуучин болоод Монгол улс чинь 61 шүүхтэй байсан 70 сулсан одоо 100 болсон байж байгаа. Тэгэхээр одоо саний хэрэг дээр гарч байгаа шүү 35 шүүх нэмэгдэх гээд байна гэж. Тэгэхээр одоо аймаг болгон давцаад чихний шүүх байгаа. Ирүү ирнэрэ байгаа. Нөгөө зүүр болгонд чи ахаад ирүү ирнэний шүүх байгуулагдаад ийм болохоор болчиход байгаа шүү дээ. Багангад төлөх 3000 төгрөгийн амтай багангад төлөх ирүү ирнэний 2 шүүх байгуулах болчиход байгаа байхгүй юу? Ингээд ирэхэд нөгөө төсөв мөнгө маань хаана байгаа вэ? Байр сав маань хаана байгаа вэ? Тэнд очиод ажиллах боломжгүй хүн хүний нөөц маань хаа байгаа вэ гэдэг. Ингээд хүндрэл бэрхшээлүүд нэлээд очихаар байгаа. За ерөнхий зөвлөлтөөр бол ярьж байгаа бид нар бол 4-5 хөлбөрөөр сонгочоод аль хөлбөрд нь зөв юм бэ гэдгийг одоохондоо шийдээгүй ингээд байж байгаа. Тэгэхээр энэ дээр та бүхэн маань хамгийн гол нь гадаад зүгэл ажиллагаа явуулж байгаа хүмүүс яасан илүү зохимжтой юм, яасан илүү оновчтой юм бэ гэдэг талаараа та бүхэн саналаа заавалчгүй ирүүлэрэй гэж та бүхнээс хүсье гэж бодож байна. За хоёрдугаарт би бас юу хэлмээр санагдаад байна вэ гэхээр одоо дараа түрүүн хоёр жихэд ярьсан. Би одоо гуравдугаар уул нь ярихгүй гэж бодчихсон. Тэр ярихгүй байх юм аргагүй байл та. Энэ цахин дээр тухайн асуудал байж энэ хэцүү орчинд миний ихний ярих юм доктор нөгөө их хурлын одоо их хурлаас хичнээн хувьд ямар нэмэлт өөрчлөлт оруулсан зөвхөн шийдвэрээр яасан ийм юм гэдэг ингээд яриагаа яваа архив бол дуусах хэрэгтэй байсан юм л та. Тэрэн доктор маань энэ их хурлын тогтоол яригдчих байсан. Энэ 15 оны 100-ндээ цалингийн хэмжээ тогтоосон тогтоол. Тэгэхээр энэ цалингийн асуудлууд нь ерөнхий зөвлөлд анх байгуулагдсан үеэс эхлээл тулгуурласан асуудал та. За цалингийн сан ийм юм уу гэдэг. Их хурлын тогтоол нь ийм байдаг. Дээд шүүх нь ингээд тусдаа тогтоолтой байдаг. Яах ёстой вэ гэдэг. За тэгэхээр цалингаа тогтоохын тулд судалгаа хийлгэсэн. Манай дарга бол одоо та бүхэн надад хэлүүлдэг сайн мэдж байгаа. Олон жил багшилсан, олон жил судалж хийсэн учраас альваа намыг хэрэгтэй судалгаанд үзлэг тулгуурч хийгээд одоо энэ гадаадын орны шүүгчнэр за дотоодын хуулийн байгууллагын ажилтнууд
ямар цалин өсвөө авч байгаа гэдэг дээр судалгаа хийлгээд тэр судалгаан дээр үнсэлж бид нар анх эхэлж шүүхтний цалин нэмэгдүүлэн тогтоосон. За нэмэгдүүлэн тогтооход нэгэн гайгүй хэмжээний юм гарч ирсэн. Дахиад шинжлэх тогтоох тухай асуулаар бид нар их хурдлал өргөн мэдүүлсэн. Тэрэн дээр бол яг шүүхийн үнхий зүйлээр дараагийн хувьд бол гадна ажиллаж байгаад ороод ирсэн хүний хувьд юм уу, энэ байгууллагыг өдөртөж байгаа толгойж байгаа хүний хувьд юм уу, маш их гэр зориг гаргасан. Би бол тухайд гайлцсан. Би олон ерөнхий зүйлч олон ерөнхий зүйлээр гарахад хамтад ажиллаж байсан. Ийм байх ёстой, энийг хийх нь бид нар нэгтгэж, нэг ойлголттой болж зүтгэх ёстой. Энийг үр дүнгийн үүсэх ёстой, цаана гарах ёстой гэдэг. Эндээр бид нар бол анх их хурд бол их хурдыг нөгөө дөрөв дугуй хасна гэдэг шиг, хоёр дугуй болгоо хасна гэдэг шиг хасмаггүй гэдэг байдлаар бид нар нэг өндөр 3.5-аас 5 чөлөөтэй 5 саяа хооронд хэмжээд анх цалингийнхаа хэмжээгүүд нь явуулж ирсэн. За тэр маань 800 байлд байж болж яригдаж явсаар явсаар за та нар сонины хэмжээ зөндөөл харсан, сайтуудаар зөндөөл харсан. Энэ лүмдөр зүдэг хүнийг бол хилдэг бусаар хэлсэн, шүүхэн ерөнхий зөв хилдэг бусаар хэлсэн. За бүр дамжираа шүүх шүүхч нэг шан зүрээр хэлсэн. За энэ үхийг бид нар бүгдээрээ хамтдаа даасан, тэлсэн, гарсан, энэний төлөө тэмцсэн. Бидний төлөөч шүүх ерөнхий зөвлөлийн дарга нь олон нийтийн хэвлэл мэдээлэл хэрэгслээр хамтаж иргэдэд олон нийтэд зөв ойлголт өгөх хичээсэн. Энийний үр дүн гарсан. Энд бас би одоо юу гэж болно хэлэх гээд байна гэхээр дээд шүүхийн ерөнхий шүүгч, Монгол Улсын баяр төгөлч Цэр Зоригоос эхлээд бүх шатны шүүхийн шүүгчнэр оролцоо байсан шүү. Гэхдээ зарим хэсэг нь оролцсон тийм ээ, бүгдээрээ хамрагдаж чадаагүй. Энд бол ихтэй шүүгчнэр өөрсдөө итгэвтэй оролцсон. За дээр нь нэмээд за Монгол Улсын их хурлын хуйзан байнгын хороондоо Ганбат энэ дээр бидний маш их дэмжиж өгсөн. За мэдээд ойлгомжтой Монгол Улсын ерөнхийлөг цахиагийн хөдөлж бол энийг тал талаас нь дэмжсэн, энийгээ хөөр хадгалахын тулд та нар ингэж тэрж ажил гэдгийг бидэнд уулзаж байгаа ч хэлжсэн, өөрөө ч бас холбогдох албан тушаалтнуудад бас чиглэл өгжөөсөн, хүсэл тавьжсэн янз бүрийн хэлбэрээр ингэж дэмжиж явсан. За энэ дээр бид бүгдний хүчин чармаалтын үр дүнд одоо манай шүүхлэрийн маань заяа бас төссөн баг. Одоо яг энэ алга дарам цаас шүү дээ. Энэ цаас гарч ирсэн. Энийн үр дүн бид нар Монгол улстай хамгийн өндөр цалинтай ийм хүмүүс болчиход байгаа. Тэгэхээр энийг энэ цаасыг гаргахын төлөө хичээ зүтгэж ажилласан энэ хүмүүс бол ер нь за зарим нэг нь баярлалаа төлөхгүй гэдэг нь хэлж хэлжсэн баг. За албан ёсны бичиг цаас ирснээр би мэдэхгүй. Нэгэнт Монгол улсын анхан болон давцаалх шатны шүүхэн ерөнхий шүүхнэр бүгдээ энд хүрээн өгчтэй ирээд сууж байгаа учраас бас ийм тогтоол гаргахад гол хүчин зүтгэл гаргасан шүүхэн ерөнхий зөвлөлийн дарга Бөөзөн шинжлэх ухааны доктор профессор Лондон дэх дарга хэдүүлээ баяр хүргэж гаргачихжээ. Бид гавья тулч сарамт бай та хэргийн хөтөлбөрийн удирдлагын талаар мэдээлж өгч та. Хэргийн хөтөлбөрийн талаар болоод одоо таамартай ярихгүй бол хинтээ ярих уу? Тэгээ тавилсж байгаа би ярихгүй хин ярих гэсэн юм. Өөрөөс ингээд давуу их орч эдрийг яриулахыг болох боловч жаагаад энэ нь та нарын анхаарлыг татах гэж байна. За хэргийн хөдөлгөөний чиглэлээр бол одоо хэргийн хөдөлгөөний эрчүүлэн шүүх хөвгөн дээр очиж та нартай уулзаж энэ хэрэг хянаж шийдвэрлэх ажиллагааг чинь аль хэдийн талтай явж байгаа юм уу дээр дагалтж байгаа юм дээр туршлага байгаа гэдгийг чинь судалж нэг үрчлэн уулзах ийм чиглэлийг барьж ажилласан 15 онд. За ингэж болвол хуучин хуулиар болвол хуучин шүүхийн зохион байгуулалт хуулиар 79 шүүхтэй байсан. Улсын дээд шүүх ороод 79 шүүхтэй байсан. За ингэж 78 шүүхт хүрч ажилласан. За үүнээс болвол 77-ыг нь бол газар дээр нь очиж та нар сургалж явуулсан, арга зүйн зөвлөгөө өгсөн, мэдээлэл хийсэн. За ингээд зөв менежмент явуулах талаар болвол одоо харилцсан, хамтарч ажилласан. Ганцхан шүүхтэр одоо ч бид нар очиж чадаагүй байгаа.
Энэ нь болохоор зэрэг захиргааны хэргийн давзалт шатны шүүх, мөнхтэй шүүхчид одоо ирэх гэж нү ирээчээлээдэг. Бид нэр болол үнэхээр одоо босоо шүүхүүд рүүгээ чиглэлээд ганцхан шүүх төр одоо ч очиж чадаагүй байгаа. Одоо 79 шүүх маань 41-ийн хамгийн газар 100 шүүх болсон байгаа. Тэгэхээр бид нар бол бас ганцд нь очихгүй 99 дээд шүүхтэр хүртэл очиад ингээд 99 шүүхтэр болвол үйл ажиллагаа явуулсан. За энэний үрдэн бол бичиж очисон мэдээ сайн байна. За бид нар бол нэгэнт одоо энэ цахим шүүх болчихсон юм чинь энэ шалгалтыг онлайнаар хийж болох нь гэсэн болж байна. Онлайнаар хийх нь цаг хугацаа хожиж байна. Хөрөнгө хүч зардал мөнгө хэмжээ айгүй сайн байна. Гэхдээ онлайн дээр ингээд бүх юмнуудаа ингээд үзэхэр зэрэг болвол нөгөө шүүхийн захиргааны ажилтнууд чи юм аагаа үлдчихэж байна. За зарим юм аа гаргаж харуулахгүй байна. Ийм жоохон дутагдал байгаа боловч бид нар болвол онлайнаар ч гэсэн шалгаж болох юм байна гэдгийг бол Монголын шүүхэд анхудаараа манай хэлцээх нь гаргаж тавилаа. За ингээд энэ шалгалтын үр дүн, за энэ шалгалтыг бол дийлэнхтэй гişүүд орон нутагт болоод одоо нэг шүүх нэг гişүүл 5-6 амьт явж байгаа. Хэл чиглэлийн хүрээнд манай хэлцээх нь яваад энэ чинь үзээд байгаа юм жилт гэсэн үзэн. За ингээд 15 оны үзлэг шалгалтаар илэрсэн алдаа зөрчлийг шүүх бүхтээр нь бол юу гэсэн тодорхойлоод 41-ийн хамгийн газарт алтан даалгавар өгсөн. За ингээд энэ алтан даалгаврын мөрөөр танад бодвол хэргийн хөдөлгөөнд ир чи ийм ийм дутагдал байш шүү, ийм олдолт байш шүү, энийгээ засаараа гээд ингээд 6 сард ийм бичиг өгчээд байгаа хамгийн дарга нар энэний 30 хоногийн дотор хариу өгөх ёстой байж зарим нь өгөөгүй. Зарим нь бид нар 9-10 сар дахиад ингээд газар дээр нь очиж шалгахаар нөгөө хэргийн хөдөлгөөний талаар зөрчил дутагдлыг ерөнхий шүүгчдэд танилцуулаагүй. Тэгээ орчин гоц ерөнхий шүүгч нь ингээд одоо хөөе манай дээр ийм юм байсан юм уу гэв. Энд чинь хамгийн хилцийн дутагдлыг шүүн тасалж ажиллагааны дутагдал шүү дээ. Тэгээ мэдээчгүй ийм бидний одоо ингээд нойр хоолгүй хийж байгаа ажлыг та нар болвол ингээд дутагдлыг илрүүлээд өгч байгаа тэрийгэ тасан завсаг загсах засах ийм арга хэмжээ авахгүй аа гэж харамсалтай байгаа. Одоо энэ 41-ийн хамгийн газар дээр цагаан сарын маргаашаас ингээд манай бүрэнгүүд ингээд гişүүдэд дагаа явна. За энэн дээр одоо юугаа зассан юм? Бүр ингэж гаргаж өгсөн шүү дээ. Энэ шүүн тасалж ажиллагааны чинь хэрэгэн хөдөлгөөн дээр засчлах алдаа чи энэ юм бэ? Засч болохгүйг нь одоо энэ зэгтний архивлахад зөвлөгөө өгдөг. Нэг үсгийн бичээд өгж байгаа дараа хэмжээ аваагүйсэн. Одоо бид нэр энийг мөрөөр дахиад энэ дээрээ одоо бид нар бол ингээд энэ хэргийн хөдөлгөөнийг үзэх, шалгах ийм баг цоортой болсон байна. Тэрэн дээр үргэлжлүүлээд явахад улам хөвчөд дэвших юм хандлагатай байгаа. За ингээд энэ 41-ийн хамгийн газар дээр очисон шалгалтын үр дүн дээр энэ хэргийн хөдөлгөөнийг нарийнчлан шинжлэх шаардлага гарч ирнэ гэдгийг тодорхойлж ирсэн. За тэгээд ямар ямар нарийнчлан шалгах вэ гэхээр зарим шүүхийн хэргийн хөдөлгөөн шүүн тасалж ажлын ачаал маш их байсан учраас энэ гурван шүүхийг анх нь гурван шүүхийг сонгож авсан. За ингээд нийслэлийн дүүргийн иргэний хоёр шүүх байгаа шүү дээ. Иргэний хоёр шүүх тийм ээ. Аа, захиргааны иргэний анх шатны шүүх. Энэ гурван шүүхтэй нарийнчилсан дүн шинжилгээ хийсэн. За ингээд энийг хийхдээ 10-14 төрлийн үзүүлэлтээр бол шүүхийг дахиад шалгасан. Энэ хэргийн хөдөлгөөн чи яахаараа тоглолтод ийдгийг, яахаараа хэргийн хөдөлгөөний явцад хэргийн хугацаа хэтрүүлэх, за шүүх бүрдэлтэд хойшлуулах, шүүхийн шийдвэрээ алхамжуулахгүй. Энэ чинь ерөөсөө энэ шүүхийг муухай харагдуулж, олон төмний итгэлийг алдагдуулж, шүүхийн нэр хүндийг унгаж байгаа юм зөвхөн энэ байгаа. За ингээд шүүхтэр 10-14 төрлийн судалгаа хийсэн энэ судалгааны үр дүн юу сэтгүүл дээр хэрлээ гаргачихсан одоо бодвол та нар бүгд үзээд судалсан танаа шүүх хаах нь байгаагаа бодвол бокс үзсэн байгаа. За ингээд энэ судалгаанд бол зарим шүүхийн шүүгчийн нэг өдрийн ажлын зурглалыг 5 бүтэн ажлын хонгоор ингээд нөгөө шүүгчийг чинь дараад за хэдэн минут одоо ингээд шүүх болж орлоо хэдэн минут хэрэгээ уншлаа одоо хэдэн минут одоо үзлэг шалгалтанд явлаа гэж 5 хоногийн ингээд энэ юу зурглалыг гаргаж үтсэн бид нэр одоо Монголын бүх шүүгч нарыг та нар гаргаад үтсэхэд бол тэр шүүгч ажиллах хугацаанд нь багт юм уу үгүй юм уу хийд ими цаг үржин энэ ачаал ихтэй шүүгч бол зөв менежмент явуулаагүй шүүгч
өөрийнхөө ажлыг зөв хуваарлаа бүгэс энэ ачаалал бас механикэр үстэг юмнууд энэс бол тодорч гарсан. За ингээд энэний үр дүнд нь бол шүүх бүр тодорсон менежмент хэрэгтэй юм бэ. Тэр одоо сум дундын шүүх, тэр сумын шүүх, эсвэл одоо нийслэлийн шүүх, энэ бүхэнд чинь бол шүүхийн ерөнхий зөвлөл орон тоогийн чинь бүгдийг ингээд ижилхэн болгоод өгчихөж байгаа шүү дээ. Хоёр шүүгчийн дунд нэг нарийн бичгийн дарга байна л гээд. Тэгтэл чинь Улаанбаатар хотод нарийн бичгийн даргаийн тоо дутагдлаа хөдөө орон нутагт нөгөө нарийн бичгийн дарга энэ ихтчихсэн. Одоо бидний судалгаагаар бол одоо гурван шүүгчтэй газар шүүх хуралдааны нарийн бичгийн дарга юу хоёр нийлээд 8 хүн байж байгаа шиг жишээтэй. Гэхдээ одоо тэр хөдөөний гурван шүүгч тэр 8 хүн яах гэж байгаа юм? Одоо нэг иймэрхүү ийм одоо буруу ийм юу менежментиг зөв зохион байгуулах чаддаггүй ийм нотлолд бол ихэрлээ. За тэгээд энэ шалгалтын явцад шүүгчийн хариуцлагагүй байдал бол ил тод гарч ирж байна. За яаж юм хэрэг хугацаагаар хэтрүүлчих юм бэ? Сууж л байдаг. Уу ингэ хэрэг хүлээж аваад 60 хоногийн дотроо хэрэгээ ажиллагаа хийхгүй. Тэгээд 60 хоног өнгөрчөн гот нь маргааш нь хэрэгээ сонгуулж аваад нөгөө ажиллагаагаа эхэлдэг. Ингэж л нөгөө 90 хоногийн дуусчдаг. Уу тэгэл хэрэгээ хугацаа хэтэрдэг. Тгээс юу гэж юм ихэр шүүгч нар энэ хэрэгээ хугацаа хэтэрлээ гэдэг нэг энэ улаагаа дагсаад байгаа гэрэлгээ ногоон болгож өгөх юм. Уу юу гэж байгаа юм бэ наа чи яа ногоон болох гэсэн ихэр оо юу ярьж байгаа би ч бол одоо үнсэхгүйгээр энэ хугацаа хэтрүүлээгүү. Хувцас хэтрүүлсэн үндслүүд нь тодорхой байж байгаа учраас энэ ногоон болох ёстой гэдэг ингээ маргалтаа сууж идэх шүүгч бас байна. Тэгэхээр хизээч тэрийг ногоон болохгүй. Өөрөө нь ойлгоно. За ингээд хариуцлага тоолсон. За ингээд ийштэй. Шүүх хуралдаан хойшлуулдаг, хугацаа хэтрүүлдэг, шүүхийн шийдвэр тогтоолоо алхамжуулдаггүй хугацаанд эн бүхэн бол та нар тангараг өргөөд хууль биелүүлнэ, хууль дээдлэнэ гэж шүүх хийж байгаа хүмүүс шүү дээ. Тэгвэл хууль заасан хугацаа хэтрүүлээд байгаа чи энэ тангарагтай үнж байгаа юм уу? Үгүй л аахгүй юу? За ингээд энэ гурван шүүхийн шүүгч нар ийм байхгүй байж байлгүй дээ гэж бодоод сая нэг сар манай хэргийн хөдөлгөөнийг өндөр шүнгүү сууж байгаа ийм судалгаа гаргасан. Би энийг бол та нарт дүн шинжилгээгээ хийж чадаагүй байгаа учраас энийг ингээд гаргасныг ингээд энүүгээр үтчихье. За энэ захиргааны хэргийн шүүхийн судалгаа ачааллыг судалсан захиргааны хэргийн анхан шатны шүүгч бүрээрээ гарсан. Захиргааны хэргийн анхан шат 22 шүүх ингээд дурайтал нь ачаал нь хэрвээ гэдгийг гаргасан. Шүүх болтаа хоошлуулсан. Үндстэй үндсгүйгээр хоошлуулсан. Бөө шүүгч нар чинь нэрээрээ байж байгаа. За тэгээд өшөө хуцаа хэтрүүлтийг гаргасан. За энэ судалгаа цахимаар таамаг цагаан сарын дараа дүн шинжилгээд нь явуулна. Тэгэхээр бол хэргийн хуцаа хэтрэл шүүх хуралдаа хоошлуулалтыг анхан шатны шүүхийн хувь ирүү эргэн захиргаа бүгд гаргасан байгаа өөрсөндөө биднийг очихоос өмнө дүн шинжилгээгээ хийчихэд байж байгаараа одоо ингээд гişүүд яваад очихоороо зэрэг эний чинь барай л очих штэ танаа шүүхийн одоо нөгөө туяа шүүгч чинь гичний хэрэг шийдээ тэрийн өчнөө олоод тэрийн одоо ингээд хугацаа хэтрүүлээд ингээд сууж байгаа юм байна гэдг нь бол яруу талаар гаргацсан байгаа шүү. За ингээд бол энийг бүртгэж судлаа дараа нь яаж байгаа юм гэхээр таамалтай хариуцлага тооцдог. Хэргийн хөдөлгөөний мандалагч бол ерөнхий шүүгчээ. Тийм учраас би үлээл энэ ерөнхий зөвлөлийнхнээс та нартай илүү тулж ажиллах ёстой байхгүй юу? Тэгээд энэ чинь ганц би манай хөдөлгөөний хэдхэн хүн та нартай өдрөөгөө хасчих чадахгүй шүү дээ. За ингээд шүүх хуралдааны нарийн бичгийн даргаыг шүүх хуралдааны танхимтай уялдуулсан зүйлтэй юм байна гэсэн ийм судалгааны үр дүн гарсан. Яагаад гэвэл одоо танай дээр аймгийн шүүх, дазгалдах шүүхтэй аймаг бол 5 шүүх байна. Тэгэхээр бол 5 шүүхэд 5 нарийн бичгийн дарга баймир юм шиг байна. Гэхдээ тэр өчнөө олон нарийн бичгийн даргаар яхад шүүх бүхэн нарийн бичгийн даргатай байж байгаа бол тэр 5 нарийн бичгийн дарга байх ёстой. За тэрнээс бол шүүх бүхэн 2 нарийн бичгийн дарга, шүүх бүхэн 2 нарийн бичгийн дарга болоод огтын шаардлахгүй юм байна. За тэгээд 5 шүүхэд одоо 5 нарийн бичгийн даргаас ч илүү байж байгаа шүү дээ та нар өөрсдөө мэдчихэе. За гэтэл
таван шүг дундаа хоёрхон хурлын танхимтай. Хоёр хурлын танхимд бол дөрвөн хурлыг зэрэг хийхгүй штеп. Тийм учраас таван шүгд таван дарын бичгийн дараа биш, таван шүг дундаа шүг хурлын танхим хоёртой байх юм бол тэнд бол дөрвөн нарийн бичгийн дараа хэрэгтэй. Тэр нарийн бичгийн дараа чи бичээс урахаас биш, өөр юм биш штеп. Тэр хүний зүгээр цалинжуулахын тулд бол төсвийг өргөө зарахгүй. Тийм учраас та нар бол энэ шүүх хурлааны нарийн бичгийн даргаыг шүүгчмэр өмчилж авдаг асуудлыг болох хэрэгтэй байна. За ингээд бол энэ судалгааны үр дүнд бол энэ ачаалл бууруулах бүх төрлийн арга хэмжээг энэ гурван шүүхтэр авсан. Шүүгчийн тоог нэмээд өгсөн, шүүгчийн туслахын орон тоог нэмээд өгсөн, шүүх хурлааны танхимыг олон болгоод өгсөн. Олон шүүгчтэй болохоор зэрэг танхим нь хөрөлцөөгүй болох юм байна. Чөөхөн шүүгчтэй болохоор танхим хөрөлцөөд ийм ийм юм учраас энэ шүүх бүхэн өөртөө тохирсон менежмент явуулаад гэдэг хэлээд байна. За дараагийн. За систем хэрэг хяналт шийдвэрлэх ажиллагааны нэгдсэн систем эргэн 14-ийг болоод маш их олон жил хэрэгжсэн зүгээр 2014-5 онд болоод энийг хоёр дахин засан сайжруулсны үр дүнд болоод одоо за энэ бол иж бүрнээр нэгний шүүн тасалгаа ажиллагааг харах ийм систем бүрдчихэ дараа. Захиргааны системийг бол энэ 15 онд бас иж бүрээр нь ерөнхий зөвлөл хүлээж аваад дээрээс нь нэмэлт санхүүжилт хийгээд одоо сайн болгосон иргэн захиргаа хоёр дээр одоо асуудал байхгүй. За одоо энэ иргэн хэргийн бүртгэл хяналтын систем бол харин хуулийн яамны төслөөр цагдаа прокурор шүүхийн шийдвэр үйлдвэрлэх бүртгэлийн газартаа холбогдсон иж бүрэн ийм нэгдсэн системд орох гэж байгаа. Энэ нь бол суурин тавигдсан. Суурин тавигдана гэдэг чинь одоо цаашаа бол хэрэгжүүлэхэд бэлэн болсон гэсэн үг. Энэ үдер энэ нэгдүгээр үйлдвэрлэлээс эхлээд бол туршилтын ажил эхлээд эхэлчихэн. А энэ дээр бол та нар бол энэ програм дээр бүгд ажиллаж мэдчихэж байгаа юм чинь эрүүгийн програм ямар санал хүсэлтэй байв тэрийг бас ирүүлэх ёстой. За энэ дээр бол одоо их олон юм ярьж цаг аваад яах гэж бид мэдчихэж байгаа тийм үү? А одоо энэ бид нэр бол сая 10-14 төрлийн судалгааг бол 2015 оны 6-аас 10 сарын хооронд энэ 4 сарын хооронд баг өдөр шингүү сууж яж тэр судалгаа гаргасан. Одоо бол цахимаараа минутын дотор гаргана 23 төрлийн мэдээнд дотор чинь хамгийн гол юм чинь хугацаа хэлтрэл шүүх хурлаа үнцэх үе хойшлуулах тэр одоо шийдвэр юугаа ихэ анхтаа хугацаанд нь алуулжуулаад юм чинь баран гаргаж ирээд хариуцлага тооцчихно. Ийм учраас энэндээ бол та нар одоо маш анхааралтай хандаарай. За саяны би энэ их шүүхэрийн шүүхч бүрийн гаргасан судалгааг бид нар бол танаас аваагүй энэ системээс авцгаа. За тэгэхээр ингээд системэн дээр та нар өөснөө шалгаж үзэхгүйгээр манай энэ судалгааг одоо шүүмжлээд ээ. Үгүй миний хэрэгэн хугацаах 10 биш 5хан байсан. Та нар буруу гаргацлаа гэж хэлдэг юм. Тэгээ тийм юм байхгүй уучлаарай. Тэр одоо програмд та нар шийдсэн хэрэгээ шийдээгүй юм уу бөглөөгүй тэрийг одоо зөв бөглөөгүй айх юм бол тэр чинь хугацаа хэтрэлтээр бүгд тоологдоо явцсан байгаа шүү. Ийм учраас та нар хэрэгэн хөтөлбөрийн хилцтэй хэрэгтхээсээ өмнө тэр програм руугаа орж энэ бүгнэлтээ хийчээд үнэхээр тэр програм дээр буруу зөрүү ийм доголдол гарсан бол тэрийг анхаарах хэрэгтэй гэдгийг бас хэлчмээр байна. За за энийг бол манай дараа ярьсны хэрэггүй гэсэн би зөрж байгаад ярьж байгаа юм. Ер нь бол захиргааны ажилтнуудыг бид нэр шалгаад чамайг хаалаа сольно арга хэмжээ авах гэдэг нь тэрийг одоо чи сайн байна гэд урамшуулдаг юм байдаггүй. Тийм учраас бол энэ юуны шүүхийн захиргааны ажилтны мэрэгжил уур чадварын уралдаанд улсын хэмжээнд анхудаа зохион байгуулсан гэдгээрээ бид нэр бахархаад байгаа юм. За ингээ уур чадварын уралдаан бол та нар бүгдээрээ мэдчихэж байгаа. Шүүх юу 8 бүс болгосон байлээ. 8 бүсээ шалгалсан тус бүрийн 11 хүн 33 хүнийг энд цуглуулж ингээ шалгалт авахаар зэрэг одоо энэ шүүхчийн туслахаас
Сүүгчийн туслах сүүх хурлааны нарийн бичгийн дараа мэдээлэл технологийн мэрэгжилтэн гэсэн энэ сүүхийн захиргааны хэргийн хөдөлгөөнийг гардаж ажилтдаг энэ гурван албан тушаалтыг шалгаад үзэхээр ийм бэ. За ингээ харахаар зэрэг болвол 9 байрнаас 5-ын нийслэл дүүргийн захиргааны ажилтнууд эзэлсэн. За гэтэл ачаалал багтай байдаг хөдөө орон нутгийн энэ шүүхийн яхаараа зэрэг энэнд ингэж байр эзэлж чадахгүй байгаа юм. Тийм учраас бол та нар энэнтэйгээ уялдуулж тэр захиргааныхаа ажилтныг хариуцлагатай болгох талаар бол арга хэмжээ авах шаардлагатай. За тэрнээс гадна сая он гарсны дараа бас л энэ дүүргийн энэ нийслэл дүүргийн агаар шатны эрүү эгний бүх шүүгчдийн нарийн бичгийн дарга нарын уур чадварын шалгалт авсан. Гурван үзүүлэлтээ одоо юу нэг 40 минутын юуны шүүх хурлааны бичлэг сонсгоод нэг авсан. За тэр юуны компьютерийн курсуудын одоо тэр юу яадаг зөв бичлэгийн үсгийн чадварыг шалгадгаар авсан. Тэгээ гурван янзаар авахд бол энэ нийслэл дүүрэгт ажиллаж байгаа одоо хичнээн нарийн бичгийн дарга гэдгийг 100 хэмжээ гэдэг юм уу? Тэр нарийн бичгийн дарга яг шалгуур үзүүлэлтийг хангаж байгаа нь бол 5-10% биш. Бусад нь ажилдаа тэнцэхгүй шүү дээ. Тийм учраас бол шүүх хурлааны хурд бол шүүх хурлааны нарийн бичгийн даргатай салшгүй холбоотой. Тэр цаг хугацаанд үнэн зөв бүх юмыг гаргаад ирэх юм бол тэр талуудтай харьцаж байгаа тэр талуудын одоо хэлсэн үгийг тэмдэглэж авч байгаа энэ шүүхийн нэр хүндтэй холбоотой. Тийм учраас юм баг гэхгүй энэ та нар өөрснөө тэр уур чадварын шалгалтыг аваарай. Тэр хотод авснуудыг бүх хамгийн газар руу явуул гэж хэлсэн. Тэр уур хотод авсан тэр үзүүлэлтээр та нар өөрснөө тэр юугээ шүүхийнхээ захиргааны ажилтнуудыг төвшингээ тогтоож шагналын шагнаж халахын халах бүхэл юмэж одоо ерөнхий зөвлөлд дандаа давшираад бэлдэж өгч байгаа шүү. Тийм учраас одоо тэр давшираад бас зүүн халаагаад ичих хэрэгтэй шүү дээ. Тийм үстэй. За энэ хэргийн хөдөлгөөний чиглэлээр тавчхандаа ингэ та нар танилцуулах юм их байна. Ийм байна. За анхаарал тавьсан баярлалаа. Асуулт ээ. Яа одоо ингэж манай кишүү шинээр цаашд одоо толгомдож байгаа асуултнууд шүүхийн шийдвэрийг цаашид одоо хөгжүүлж мэдчүүлэх юм тулд юундар анхаармаар байна. Тэг юм уу? За эсвэл тухайн шүүхтээр тулгараад байгаа асуудал бэрхшээл юу байна? Энэ талаар одоо чөлөөтэй хэлүүлээ бас одоо та бүгдийг сонсох юм дарья. За манай ажлын алууны ажилтнууд одоо ингээ гурван талд нь зогсож байгаад гараа өгсөн хүмүүс нь одоо микрофон аваач гээд байгаа. Хүмүүс юм хэлэх гэж бодож байгаа нэг юм хэлчихээ. Түрүүн дээр шүү байгуулах тухай хууль дээр 3-4 хөдөлгөр байгаа гэж хэлсэн. Би яг энэ яриад ирэхэд бид нар чинь бүгдээрээ чиг үйл байгуулдаг. Гаргийн тушаалтай хууль дээр таацсан байгаа. Би шүүхийн захиргааны хамтдаа чиг үйл байгуулдаг. Үндний хуульд нь орж явдаг учраас энэ дээр хамгийн их хөдөлгөөн хийрээд байгаа. За нэгд хөдөлгөөн нь юу байгаа гэхээр за бид нэр шүүн тасралтлаараа төрөлжчихсэн байгаа, шүүхүүд дагнажчихсан байгаа. Энээсээ ухрахгүй байгаа. Ингээр аймаг болгон дээр эрүүгийн иргэний тус тусдаа нэг нэг шүүхүүд байгуулагдана. За дүүрэг болгон дээр мөн эрүүгээр иргэнээр дахиад шүүхүүд нь байгуулагдана гэсэн нэг хөдөлгөөн байгаа. Тэгэхээр энэ дээр одоо хичнээн шүүхч очиж ажиллах болохгүй гэдэг ингээд тооцоо суулгаар гараад ирэхэд тэр нь шаардах хөрөн мөнгө гэхээр нэлээд хүндрэлтэй болно. За ялангуяа орон нутгад ажиллах давзаалдах шатны шүүхийн шүүгчний хувьд бол давзаалдах шатны шүүхийн шүүгчээр ажиллах болцож шаардлагыг хангасан тийм шүүгч анхан шатнд бол хүртэлгүй хэмжээнд байхгүй. Энэ үг хэлж байгаа нь манай шүүхийн шүүгчлэл залуучдсан байна шүү дээ. Тэ? 3 жил мэрэгчлэр ажиллачаад давзаалдах шатны шүүхэд очиод ажиллах шүүгч орон нутгад маш цөөхөн байна гэсэн үг. Тэгэхээр нэг юм хөдөр байгаа. За нөгөө нэг хөдөр би өөрөө бодож байгаа юм яаж вэ? Яг манай ерөнхий зөвлөл дээр эцэгтэй тогтсон юм байхгүй байгаа. За нөгөө нэг хөдөр ямар хөдөр байж болох вэ гэхээр за шүүхүүдээ саяны ярьсан хөдөлгөөр байгуулчихад жишээ нь одоо урд харагдж байгаа нь хэн хоёр жишээ байна. Инкватер Вентер хоёр.
За инкватрын дормтын шүүхтэр их чинь эрүүг нэг шүүхэн инкватр шүүхч ажилтна. За эргэн дээр нар баяр ажилтна ч гэдэм юм. Тэгээ нэг нэг шүүхчтэй нэг нэг том шүүхүүд байна. А тэрэн дээр хажуунаас нь хинтигээс квадрас бүр түүнтний шүүхч нар очоод тэр хэрэг маргааны хүн шийдвэрлэх юм. А гэтэл орон нутгийн иргэдээс бас хил хамгаалалт магадлалтай. Яг л эрүүг хэрэг очроо дандаа инкватр шүүхчтэй очиж идэг. Иргэний хэрэг очроо яг л нар баяр шүүхчтэй очиж идэг. Энэс өөр шүүгчдэр очдгүй мүү? Эсвэл энэ шүүгчнэрээс чинь татгалцчул яах вэ? Өөрөө татгалцах юм өсвэй, үсвэл яах вэ? А нөгөө өөр шүүгч байгаа шүүгчнэр бол бүрхүүнд очиж очихоос оролцоос биш. Тэр хэргийг хойрлогдож очиад аваад тэр хэргийг шийдэх бүрэлдэхүүн өсвэй үүсгэхэр ийм байгаад байгаа. Хоёр тоолбор. За гурав дахь тоолбор бол одоо орон нутагт нэг шүүг байгаад одоо давцаад шүүхний нэг шүүх байгаа. Одоо энэ дээд шүүх эрүү иргэн захиргааны хэргийн төлөвтэй байгаа шиг мөн одоо тэр төрөлцөн дагснаас ухрахгүй хэлбэрээр хадгалах үүднээс одоо юу яая? Шүүхэн дотроо эрүү иргэний хоёр танхимтай байгаа ажиллах. Тэгээд нэг шүүхчдийн тоо хүрэлцэхгүй энэ үс байдал үүсээд байгаа учраас яг л гэхээр нөгөө эрүү иргэн зүгээр л өнөрсөн маягаас ухаад орох ийм хөдөлбөр. За дөрөвд хөлбөр болоод ерөөсөөр туцаар нөгөө хууч илүүгээ орох. Давзаад шинж ганцхан шүүхтэй анхан шир ганцхан шүүхтэй тэгэл нөгөө өнөрсөн дараа нөгөө төрөлцөн байсан дагсан барьсан юм байхгүй бүгдийг мэддэг шүүхтэр бүгдийн шийдвэр явдаг. Ийм л хөлбөр байгаа байхгүй юу? Тэгэхээр миний эхний хэлжсэн хөлбөр уулын зүгээр миний хувийн бодлоор бол их боломжтой зөв хөлбөр. Тийм шүү ба харамсалтай нөгөө төсөв мөнгөндөө захирагдаж одоо энэ хөлбөрийг чинь хийхэд өндөр үүсэл болцсохгүй байгаа учраас энэ дээр та нарыг ачаалбалт өгч болоод энэ дээр өөрсдөө хувийн санхлыг очиж байгаа тэр хамт олонтойгоо ярьж байгаа бидний хөдөө орон нутгаар төмөртөөр очиод ажиллах саналаа хэлгээд албан бичгээ явуулаад ингээд өгөрөө гэдэг хүсэх байна. Тэгээд та нарыг болно санал хүсэлтээр хэлж чадах байгаа хөлбөр бас нэг ийм хүнд дөрвөн хөлбөр байгаа юм шүү. Энэ дээр бас бодцоод энээс гадна өөр хөлбөрүүд байж болно. Та нар ч ухаантай мэл болсон тийм санаа оноо хилэрсэ гэж хүсэж өдөөж ингэ хэлүүлж байна. Сая намайг энэ одоо таахан сэтгүүлч над уулзгээд бас ийм сая энэ зүйл шинэ асуусан асуултыг асуугаад байна. Одоо ингэ цэц ингэчлээ тэгдлээ гэл. Би сая сэтгүүлчийн асуултанд юу гэж хариуллаа гэхээр цэцэг эцсийн шийдвэр гарсан юм уу юм уу гэдгийг бас сайн мэдэхгүй байна гэдгийг хэлчихлээ. За энийг бол би тайлбарлахаа болоо танаас авч яг. За хоёрдугаар би юу гэж хэлчихв гэхээр еврей хүн хүнд бол ерөөсө гацгүй юм гэж ерөөсө байдаг юм билээ. Бүх юм гацтай. Тийм учраас бидэнд бол гац олдох байх гэж хэлчихлээ. Яг энэ жилийн гишүүн бол яг хариуцсан хүний хувьд хариуцсан гишүүний хувьд бол одоо бас их толгоо нь зовж ян бүрийн хөвлөөр бодож биднэ хариуцсан газар болоо юм хийж байгааг би мэдэнэлтэй. Гэр бол бидэнд бол гац олдох байхаа гэж би бодож байгаа. За ингэ гишүүд маань ер гишүүгч нар яахан цаг байгаа учраас яг илчтэй гэж хэлдүүлээ. Асуулт хариултаа явуулчих. Асуулт байж болно, санал байж болно. Үсэлт байж болно. За сайн байна уу? Өдрийн таны тав зөвлөсөн та бүхэндээ өглөө нэг өдөр гээ. За өнгөрсөн хоёр өдрийн хугацаанд ерөнхий шүүх зэрэгсэл шүүх нар бид шинэ цагшлааны ха таван бол 7 оноогоо ярилцсан. Нэгэд бүр бодолтой нэгэд бас гэсэн багсын дүнсэн нэг бүтгэж байгаа. За өнөөдөр тухайд бол шиг ерөнхий зөвлөлийн энэ байрны бас бид цуглаа. Ерөнхий зөвлөлийн бүтээр бас 15 оныхаа үйл шинж тайлбар болон өнгөрсөн 15 он болон сүүлийн 3 жилд шүүхийн шинтгэл хэрхэн өрнсөн ямар үр дүн өрсөн талаар сонсоод маш сэтгэл за өндөр таатай ингэж сонж байна. За өнгөрсөн яг нэг жилийн өмнө би бас электронник бас үүсгэв. Электроник гэж нэгэж аваад бас энэ шүүх шинтгэл бий болоо яг түрүүн дахин бисмэг рүү нүчс шүү байвал хэсэгтэйгээр би санал авчихсны дараа ингээд миний осны санал маань
шүүх шимтгэлт бас цаг хорон нэмэр аваа өнөөдөр ингээд төрөлцөн шүү байгаасан бол дотроо бас өмсөлдөх сэтгэл дотроо ихээр таатай юм тийм аа. За ингээд эрдэнчлэн шүүний чиш шүүхэн тухайд бол бас нэг бодол байна. За жилийн өмнө би бол төрөлцөн шүү байгаад зүгтээ 20-30 жил ажиллахад бол хэдийгээр би дансан шүүхийн шүүх байгаа боловч эрүүл мэндийн шүүхийг бол төрөлжүүлэх нь бол зүгтээ юм аа гэдэг саналыг бол гаргаж ирсэн үү. А гэтэл өнөөдөр бас энэ саналыг төрөлцөн юм байлаас хурдлах юм бол зөв. Гэхдээ бол зөв миний бодол байх зарим хүмүүстэй санал солилцоод яг өнөөдөр бидний чухал сэдвүүд энэ цэцэг үйл ажиллагааны дараа маш чухал сэдвүүд болох биз боловдээд байгаа. Тэгээд төрөлцөн байлаас бол хурхгүй харин зарим хүмүүстэй санал солилцоод ярьдаг бол дахин илүүтэй байх юм биш. Өөрөөр хэлбэл гурван төрлийн би одоос зөвлийн болгоноо зөвхөн байна. Ягаад гэвэл усан дээр шүүхдээ дахин илүүтэй байгаа. Тийм болохоор бүтэн орон нутгад ч гэсэн бас дахин илүүтэй байх юм биш. Зөвхөн болов ахшигт шүүхдээс тэр давцантны шатны шүүхдээс тэр бас ийм хөдөлгөөн бас зөв юм болов уу гэж бодож байна. Өөрөөр хэлбэл нэг өмнө шүүхчтэй тэгээд ингэ дахин илүүтэй байх юм. Камчтаа бодож байгаа юм. Яс нэг сандлын маань бас энэ тусгайг бас сурч байна. За ингэ бас зөвлөгөө болоо бас нэг шүүхчтэй үлдээе. Баярлалаа. Бид нар бас ажихаа тайлбар ярилцлаа. А тэгэхээр энэ гарсан 13 дүнд бол шүүхийн түүхэн гарсан хөсөлт гэж хэлж олно. А тэгж дөнгөж байгаа. Тэгээд давхар баяр хүргэе. А ер нь бол энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн энэ бүрт түүний энэ ажил бол сэтгэл дүүрэн байга. Манай шүүхэд бол бас та бусад шүүхэд адил гэж бодож байна. Тэгээд явах тундаа бол бас цалингийн асуудал дээр хувь нэмрээ бид нар шүүхч болохын хувь нэмрээ оруулсан. А сэтгэл зүрхээрээ дэмжиж байдаг. А дээрэс нь бас баярласнаа байн илэрхийлж гэж бодож байгаа. За ажилла ярих юм бол шүүхийн шимтгэлийн төрөчийн ерөнхий зөвлөлийн дарга яснаар одоо нэрэм нөгөө мөсөн бөмбөлийг хайчих гэдэгтэй бид нар ялгаа болохгүй шүүхч болох сэтгэл зүйн гэж байдаг. А тэр талаас нь ноцлон бас бид нар ярьж байсан. А за нийтэд олон нийтэд бол бид нар шүүх ажиллагаагаараа хүрч байгаа. Түүнээс гадна тайлбарга танилцуулгаас эхлээд шүүх ажиллагааны бүсэд зүйлээ бас шүүхснэр өөрснөө хүргэж авах зүг юм шиг байна. А тэрийг яагаад ингэж хэлээд байгаа нөхөр сүүлийн үед бас нэг шүүгч нар ерөн дэй хайхтар тэгээд олон нийтэд хайлцаа гарна. Чухал гişэй гэдэг нэг тийм зүйл анх шатны юм дээр ч гэсэн харагдаад байдаг. А тэгээд энийг бол юу дээр хайлцах вэ? Юу дээр хайлцах вэ гэдэг бид нар ялсан гэж бодож байгаа. Тэгэхээр шүүн тасалгын ажиллагааны тайлбар иргэд дундаа өөрсдөө тавьсан гэж бүгдэж бид нар иргэдтэй өөрсдөө тавьж байгаа. А энэ бусад бас зарим зүйлийг бас ярьж өгмөр өрнөл бид нар эрдэмтдээ шууд бас олон нэг одоо цугласан газар эрдэмтдийн хөдөлмөр дээр бас ярьчдаг байсан л та. Тэгээ яагаад ингэж юм хэрэг нөгөө хамгийн ажилтнуудаа илүү нөгөө хэргийн хөдөлгөөнийг илүү мэдж байгаагаараа шүүгч ярьснараа тэр хүмүүсийн одоо ойн тайд илүү орхон чухал юм билээ гэж ингэж бодож байгаа шүү. За нөгөө талаас энэ шүүхийн зохион байгуулалтын хувьд бид нарт бас бэрхшээл учруулчтэй. Бүгдээр бэрхшээл учруулж байгаа хамтдаа давна. А тэгэхээр энэ дээр яаж ямар санал байх зүйтэй вэ гэхээр үнэхээр одоо төсөв мөнгөний хувьд хэрэгцээ муутай болвол анхан шатны хөдөлгөөний одоо сум дундын анхан шатн дээр тахин байх зүйл бодчих. А боломжтой даваад гарч чаднаа гэж үзэх юм бол мэрэгсэн одоо ахис хэмээрэл бай. А төсөв мөнгөнд багтах юм бол хэмээр ажиллаулын за давцаар шатан дээр мэдээж амтааны хувьд хүний нөөцийн хувьд нэлээд бодлого баримтлах байхаар гэж бодчих. За энэ дээр бол зөвхөн одоо ажиллаж байгаа туршлагатай шүүгчнэрийн хувьд давхрууга шалгалтууд за үнэхээр энэ нөгөө нэг дүрм журм шаардлага байгаа болоос нь тэрийг одоо яаж зохицуулмаар гэдэг бас боломж олгох байх гэж бодчих. За анхаарах сайтай байгаа нь бас юм зөвхөн бидний төлөө а энэ дээр энэ онцгой амжилтаасаа өгөхөөсөө одоо бидний өмнө энэс илүү одоо зорилго а энэс илүү одоо бидний өмнө бас бэрхшээлтэй асуудал маш гол хугацаа маш ихээр
учраас энэ бид нар одоо бэлтгэлтэй энд ажиллаж байгаа бүх шүүгчнэр бүх ерөнхий шүүгчнэр ерөнхий зөвлөлтэй байх гэж бас сэтгэл санаа нэгтэй бие биенээ өвшиж ажиллах чадвар гарцааг олох нь ойлголттой. Тэгээд нэгдүгээр тэлэхэд бид нар энд харж байна. Энэ 99 ерөнхий шүүгч ямар залуучч байна? Энэ улсын Монгол улсын шүүх хүмүүсийг хэрэгжүүлж байгаа энэ удирдлага ямар залуучч байна? Энэ хүмүүс гэдэг зөвхөн шүүх ажиллагаа явуулж байна. Энэ хүмүүс дотоод гадаад янз бүрийн байдлын шүүхийг төлөөлнө, янз бүрийн арга хэмжээнд оролцсон. Энэ яг энэ туршлага болох үед ийм сургалт, семинар бас зохион байгуулаасай гэж хүсэж байна. Гадаад улсад шүүгчийн ерөнхий шүүгчийн насны хязгаар ямар байдаг юм бэ, тийм ээ? Энэ бол бас аж амьдрал тэр шүүгчийн зорилт ерөнхий шүүгчийн ажиллаж байгаа туршлага зорилт энэ бүхэн холбоотойгоор насны хязгаар бас чадлтай байх болов уу? Эндээ бас ерөнхий зөвлөлд бас ямар бодлого барьж байна? А энэ ерөнхий шүүгчийн аюу цаашид одоо насны хязгаар дээр яах вэ гэдэг энэ судалгаа бас юм асуудал болж ирсэн байна. Эндээ бас сургалт семинар энэ хүмүүсийг бас алдахгүй энэ хүмүүсийг энэ цаашид шүүхийг яаж зохион байгуулах вэ гэдэг асуудал дээр бас саналаа хэлгийг бодож байна. Эндээр энэ мэрэгшүүлсэн энэ хүмүүс одоо бид нар чадварлах боломжгүй. Энэ бол манай дорсон маш том дэвшил. А энэ бол бас юм шүүх ажиллагааны чанарын байдлын дээр бас харагдж байгаа, мэдрэгдэж байгаа. А энэ дээр шүүгчнэр бас өөрсдийнхөө сонирхсон тэр юу чиглэлээрээ мэрэгшиг зорилгоо тодорхойл. Энэ дээр ч гэсэн бид нарт бас мэдрэгдсэн зүйл бий. Энэ дээр тийм учраас ялангуяа давцаалтах шатны шүүхийг бол мэрэгшүүлэх энэ чиглэлээр сунгуулж болохгүй. А анхны шатны дээр бас энэ байгаа бэрхшээлийг бол бид нар ойлгож байна, мэдэрч байна. А энэ дээр тэгээ ямар хөдөлмөр байх вэ гэдэг дээр бид нар одоо оролцолтой очиж шүүгчтэйгээ ярий. А тэгээд энэ дээр бас одоо ерөнхий зөвлөл гадаад орны туршлага янз бүрийн байдлыг маш сайн судалж байгаа. Энэ бүхнийг одоо хооронд нь хойж гүйж байгаа. Эндээсээ бас тодорхой хэмжээнд бас энийг авч үлдээсэн гэсэн бодол байна. Тэгэхээр ямар байдлаар яах вэ гэдэг одоо шүүх цахимжиж байна. А шүүх залуучж байна. Энэ бүхэн дээр бас гарц гарч ирэх болов уу гэж найдаж байна. Байхэд амжилт хүсье гэдэг нь дээр цаг шингээ сайхан шигээ. За би нэг санал хэлье гэж бодож байна. А ер нь бол зөвхөн шүүх гэдрийн хувьд бол шууд тастай шинхэний чанарыг сайжруулах шүүхний нэр хүндийн арга болны дунд дэвшүүлэх юм бол бидрас яг юу шатгаалбаа бүл мэдлэг боловсролтой дэвшүүлэх мэрэгшил илүү чадварч энэ асуудлаар ярилцаж байгаа. А тэгээ шүүх ерөнхий зөвлөл бол бас сургалтын дизайны өөрчлөлт а ямар ямар хэлбэрээр сургалтуудыг хэн хэн зориулж явуулах вэ? Мэдлэг боловсролын яаж дэвшүүлэхүүдийн талаас санаа тавиад ажил зохиогоод явуулж байгаа нь бидний ойлгомжтойгоо өнгөрсөн жилд ганцаарчсан сургалтыг хийвэл одоо жишээлбэл ямар нэгэн үдэнтэй болох нь үг энд оролцоод явуулсан. А зөвхөн миний зүгээс юу бодож байгаа юм бэ гэвэл ер нь ачаал багтай газар ажиллаж байгаа хэргийн өнгөн цөөхөн хэрэг шийдэж байгаа шүүгчийн тухай өөрөө хэдийн эргэжсэн ч гэсэн мэдлэг мэрэгчлэлтэй ажиллаж тавших энэ бололцоо одоо энэ айгуу баг байдаг юм байна. Тэгээ юу гэж хэлэх гээд байгаа нөхөр тийм учраас нийслэл дүүрэгт бол хайрцангуй одоо сайн самжагч шүү хэлдэг ажиллаж байгаа цагдааны ашигтнд нь илүү чадварцсан цаг сайн байдаг гэх юм одоо ингээд юм мундаг байгаад байна гэв. Тэгвэл хөдөө орон нутгад ажиллаж байгаа шүүгчнэр мундаг болохын тулд сэлгэж ажилламаар байгаа байхгүй юу? Би жишээлбэл 25 жил ингээд шүүгт ажиллаад нийслэл шүүгт ажиллаж үзэхэн сүмд мөрөөдөд гэтэл энэ мөрөөд болгоом байх бийлэгдэхгүй боломжгүй ч байгаа би бас энд орж ирэх боломж байна хязгаартай бол байхын үгүйсгүй тий. А гэтэл би нэг жил энд ажиллаж үзмээр байна. Тэгэх юм бол би ахад нэг сургалт өгсөн юм шиг энэ хэмжээний мэдлэгтэй болж чадна. Энэ олон мөндөг шүүгчнэр энэ дундаас өдөр болгоом би суралцсан. Өдөр болгоом би өөр өөрнгийн хэрэг шийдэн. Ингээд дөрвөн шүүгч шигэл нэг орон том болж байгаа шүүгээс нэг шүүгч ирээд дөрвөн шүүгчтэй одоо жишээлбэл цөөн хэрэг шийдвэрлэдэг. А газраас нэг шүүгч ирээд нэг жил ажиллах юм бол тэр шүүгч
илүү их тусалцаа үзүүлэн илүү одоо сайн мэрэгшин сурна илүү өөр хандлагын төвчин тэгээд тэр хэмжээгээр үдсэн мэдснээр авчирч нөгөө бусд хүмүүстэй мэдлэгжүүлэн чадваржуулна. Тэгээд энэ асуудлыг эргэж зохицуулт хийж гүйж ялгаагүй цалин дээр өөрийнхөө шүүхтэр байж байгаа цалин гэрээ а яг тэр шүүхийн шүүхчөр томилгодод ажиллах нөгөө эргэж зохицуулт нь нэгэд нэгэд хүчин бол энэ шүүхийн шүүх шүнс талбарт болцсон гэдэг юм бол өөрөө энэ байлтаа савтаа хүмүүс бол ирээд миний амьдрал хүндээ надад ийм юм хэрэгтэй байна гэдэг илүү юм шаардаж тахгүйгээр ингэж мэрэгшэж ажиллах боломжууд энэнийг нэгтгэн анхаарах гэж энийг бол шүүхчнүүд нэгэн дэмжих байх гэж бодож байна. Ягаад гэвэл анхаарчны хөдөө орон нутагт ажиллаж байгаа шүүхчнүүд бол бас дүүргийн шүүхэд нэгдэж чад нөгөө нарийн мэрэгшил юмж болохын тулд том том клиник гадаадын улс орнд очиод батлах хэрэгтэй байх юм болох байхгүй. Энийг та бүхний анхаарч үзэж байгаа юм байна. За баярлалаа. Заасаа цаг нь оюун тоглолт нийслэл шүүхэд сая энэ анх бичиж хэлснийг бас дэмжиж хэлээ гэж бодлоо. Ягаад гэхээр нийслэл шүүхтэр бол ялангуяа нөгөө хэргийн ачаал ерөнхийдөө бүх цаг хугацаанд их байдаг. Тэгмээ та 100 одоо 6 сараас 9 сарын хооронд бол бүр өөрсдөө бид нар багч намыг нэрлэлцсэн. Тэгээ маш их ачаалтай болдог. Физически бодит байдал дээр үнэхээр дэлгэрэнгүй тийм үе гарч байгаа үед бол яг энэ яриад байгаа сэлгэн ажиллах гэдэг зүйл бол байгаасаа гээд хаа их юм бүү тийм ээ бүгдээрээ хүсээ түлээгээд байж байгаа. Тэгэхээр эргэцүү орчин нь бол бас байхгүй байгаа юм шиг үлээ бүрэн. Тийм учраас яг 3 сарын хугацаанд юм уу 6 сарын хугацаанд ачаалттай үеэр үрдтгүүний нэмээд юм уу одоо 14 шүүгч байх талан байхгүй байгаа үед орон нутгаас ирээд сэлгээ дэмжээ туслаад өг тийм эргэцүү орчны нь бол бүрдүүлгэд бас анхаарч өгөөч гэдэг хүсэлтийг бол дэмжиж байна. Та бүхний үгээр мандал ялгаа гэдэг 2-3 санал хэлэх юм гэж бодож байна. Тэгээд сайн нараг гэрэл шүүгч, оюун тоо шүүгч гэж санал тавь. Яг үүндээ нэг явдаг. А яагаад явдаг? Энэ санал нэгдэж байна гэхээр нэр өвхний шүүхэд ажиллаж байхад их олон төрлийн хэрэг малгай олон төрлийн хөдөлмөртөөр ажиллаж ирсэн. Тэгээд одоо ачаал байгаа гэж хэлэхээс их эцгэлээд байна. Өнөөдөр цалин яхаар ачаал багтаа хэлчихээ тий. Тэрнээс жоохон татгалзаад ерөнхийдөө нэрэ жоохон тийм зэрх байдал ч юм уу ингээд судалгаа хийдэг жоохон хобби хөдөлгөхөр нөгөө захимал ухтгал та. Тэгээд тэрэл ихэр дүүргийн шүүгчтэр, эслэл шүүгчтэр ямар их цогт тэр өдөр шингөө машин шиг ажилтсан юм бэ тий. Тэгээд энэ дээр бидний хамаа алгалт ачаал багтаа шүүгч бид нар дутаа яриад ажиллах юм. Яг сонирхолч ба ер нь ажиллая л та. Тэгэхээр чи тэр илүү сургалтаас ганцаарч сургалтын үр дүн бол би надад гарсан гэж үздэг. А зарим нэг талаас харахад гараагүй гэж үздэг. Яг тэгвэл бэлтгэлтэй тодорхой сэдвэр ороод ирээд тодорхой судалгаа нар ажилдсан тодорхой сэдвүүдээр ажиллахаар айгүй их үр дүн гардаг юм билээ. А зөв сэдвүүд ороод ирээд материал ороод ирсэн бол сургалт үдэнгүй болоод харагддаг л та. Тийм учраас хэр сургалт судалгаанаас илүү бид нар бас ачаалттайгаар зэрэг арай өөр хэрэгцээ харилцаа өөрчлөлт арай өөр маргаан өөрчлөлт юм дээр дахин ажиллах бол маань бас өөрөө хэдрэг дүгэлтчих гэдэг нь чадварыг нэмэгдүүлэх энэ бол практик шиг юм гэж бодож байгаа. За хоёрдугаар том асуудал бол шүүх тогтолцооны хувьд бол вирус санал нэгт яг би энэ дээр өөс нодлон шилжсэн иншлийн үед одоо вирус ингээ харахаар хүлцэлгүй үед шүүхтэр маань шилдэг. Үнэхээр бас зөв байсан байх, зөв систем байсан байх, зөв шинтгэлийн бас зөв өнгө явсан байх. Тийм учраас энээс бидний ухрахсаа гэдэг бол юм бол шүүхтэр их их нэлгэ энэ дээр бол би санаа бодлоо гэх юм. Гуравдугаар асуудал нэг зүйл дээр нэгтэл одоо бид бүхэн ярилцах ёстой учраас ганц нэг зүйл битэ жижиг гэж ойлгоорой. Ойлгох хэлхээс өөр санал болгох юм. Ягаад гэвэл шүүх ерг зүйлээс гарч байгаа зарим нэг саналуудыг би оцсон хүмүүс нас нэг санал тавьжсэн. А түүнээс хойш дахиад нэг санал гараад байх болохгүй байх. Хэмээр энэ ярмаар энэ юу юм гэхээр давсалтчны шүүх тойрог гарч ажилласнаас хойш нэг олон тайм зүгээр өөр тойрны шүүхэд харагдах байдгүй байр байхгүй зохицуулаад ийм юм шиг зүгээр ихе өөр юм уу гэдэг чинь мэдгүй. Тэгвэл тамилтар ажиллахтаар бас их хүндрэл гарч байна. Тэрнийг нэг жоохон анзаараач. Би тэгээ сая дээр шүүхэн нөгөө юундар суултан дээр хэлсэн л тэргээ шүүхэн хамгийн газартаа холбоотой учраас та бүхэн бас дуулагч шүү нэлүдэхгүй боломжгүй. Эмний нэр шүүхэн чинь шийдвэрлэх тухай хуулийн 165-ын 1-ийг бид нар дэндүү сайн хэрэгж юмж ирсэн байхгүй юу? А тэгээд тамилтар ажиллах журам шүүхэн ерхий зөвлөлийн журам очисон би тэр юм уу гэж боддгоо яагаадгүй наривчсан зохицуулт тэгээд детальчлаад өгсөн маш зөв зохицуултыг шүүхэн захиргаан дээр арай буруу практик болгоод төр шиг байчихсан юм болов уу гэж бодож байгаа. Надад судалгаа байна. Би яг тэр талаар шүүхэндээ тодорччих бас жоохон эмзэглээд зүрхшээ гэсэн байгаа байгаа. Яасан гэхээр ерөөсөн давцаалагчдын шүүхийн эрхийг хамгийн нэгдүгээр нь харахад эрхийн
ашны шүүхтэр идэлжээд байгаа байхгүй юу? Чи юу хэлэх гээд байгаа юм бэ гэхэд давзалгачны шүү. Хэрэг аваад хязгаар шийдэх мэдээ байхад чи биш л орц ужи цахимаар орцох уу? Чи орцохгүй юу гэдэг асуудлыг ирэх үед тавьчих. Тэр нь яагаад иргэд ингэсэн бэ гэхээр зэрэг нөгөө оролцохын өсөгчгүй тэтэл үгүй би сэтгэл хангамжтай шийдвэр гаргах эсвэл би тэнд очих хүсэхгүй юм шүү дээ. Эсвэл энэ асуудал дээр нөгөө бүгдөө чи орхоо гэдэг юм. Бүгдээр ингэ нэг нэлэх үед мэдчихээ. Өсөө өсөө би чирэг дээр ороод ирдэг. Өнөө бүхний юу ч хэлэх үгүй. Би юу гэж юм уутарч шийдвэрлэх юм. Төв анги дээр дунд хов дээр байна гэдэг. Ингээд хэрэгдлээ гэсэн. Аа тэгээд тэрний цаг тэр дээр ягаад би ингэж хэлсэн гэхээр бид нар давцалт дээр очсон юм шиг хурлаа товлон заглаад өнөөдөр онлайнаар ингэж онлайн ингэдэг юм аа гэд орчиж ийнүүд тамилтар ажил болгонд би тамгын газраа шүүх зэгран ажилд ерөнхийдөө зөвхөн нэгтэй ярилцлага хийдэг л дээ. Тэг гэж би хэлэх надад ирэх байхгүй учраас нэгтэй ярилц боломжтой энэ онлайн юм их төсөлт гарч ирэх болч гисэн боломжтой хувьбар та нар ингэж ойлгох уу гэхэд ойлгочихжээ. Хэрэг оролцогч нар ойлгочихсон байна. Тэгэхээр энийг нэг эргээд харуул. Тэр нийтлэг журам дээр нөгөө ийм тоот бишээ юу маягт бүглээд байгаа юм. Маягтын дээр үсэлт хэрэгжиж байгаа байхгүй юу? Гэтэл 165-ын нэг ч хүл бичгээр хүсвэл гэсэн үг маань тэнд дээр очиод ингэ зөрчилтэн гэдэг нь тэрний улам нэг сэргэн ажилтнууд маань туршилт хийж байгаа учраас өөрөөр хэлбэл хамтран шалтлаад хүн жоон чирэгт би болох байх гэж яаж ч үсэж байгаа юм. Тэгээд ийм санхлыг бас хэлнэ гэж үзсэн маань. Тэгээд дээрэс нь шүүгчийн туслах шүү нарийн бичгийн дарга статус угаасаа хуулиараа өөр үнцгц болтой байгаа. Техник би бас жоохон тодруулахгүй бол очин нөгөө ажлын байр тодорхойлтууд яг нэг юм таачраад юуныхаа өөрийнх нь хуйланд байгаа статусыг зөрчигдөж бид өрх хэсгэж ур уу гэдэг нүгэд юм анзаарч харуул зүгээр гэсэн ийм буруу санхлыг би. За сайн байна. Харилцаа ажиллаж байгаа. За өмнө шүүхчүүд гол нүүрс дараг хол өмнө эрүүгийн 5 шүүгч хана шийдвэрлэх үйлсэн бол сая 7 сарын 1-ээс болж өгдөө гэж. Өсөөрсөн дараа 4 шүүгч эрүүгийн хана шийдвэрлэж байгаа. За ингэж хана шийдвэрлэхэд бол яг одоогийн байдлаар нь шүүх ерхий зүйл маань сайн гэж байгаа. 3 шүүгч одоо хэрэгэн шийдвэрлэж байгаа гэж байна. Жаг нэг шүүгч маань өчнө болмас хуцааны одоо чөлөөтэй байгаа. Тэгэхээр одоо хэргийн ачааллаараа ч гэсэн төвөө эрүүгийн шүүх болон шахчаалалтаа байгаа. Тэгээд шүүгчийг шийдвэрлэсэн тоо ир гараад ингээд явчихсан байгаа. Одоогийн гадаа гараг хэргийн шүүгчийн хэргийн ачаар ч гэсэн өндөр байгаа учраас шүүгчнийг одоо сэргээ ажиллах талаар ерөнхий зөв яаж таарах гэж байгаа юм чи гэдэг юм саар хийж байгаа маа. За шүүхийн ерөнхий зөвлөлийн 2015 оны тайлбар сонслоо. Зүгээр тайлбар тавьсан тавиаг болгоо энэ шүүхийн ерөнхий зөвлөлөөс хийж байгаа ажлыг эн таван батар байгаа 99 нэгхи шүүхтнүүд тийм баг одоо боломжн талхаж байгаа дугаар хааны талбарт баг мэдлэр тийм ажлуудыг одоо түүхэн том том ажлуудыг манай шүүхийн ерөнхий зөвлөлийн хамтаалал хийж гүйцэтгсэн гэдэг нь бидний бүгдээрээ мэдж ойлгож байдаг. Тэр дотор миний ойлгож байгаа Монголын шүүхийн түүхэнд байгаагүй тийм одоо том том өөрчлөлтүүдийг хийсэн сая мөндөн дараа ярьцсан учраас би давхардуулж ярих болов уу. Хоёр хүн зүйлийг ярьсан. Нэгдүгээр нь шүүгчийн хараалт ус байдал, эдийн засгийн байдлыг хамтлаад энэ шүүгчдийн цалин хөлсийг нэмэгдүүлэх асуудал дээр бол түүхэн том амжилтыг олсон. За хоёрдугаар нь дагнасан шүүхийн ажил байгаа. За бүх шүүхүүдийг дагнуулчихсан. Энэ хоёр том бол одоо шүүх Монголын шүүхийн түүхэнд л бичигдэх ёстой юм том одоо олон амжилт гэж миний хувьд бол үзтгэв. За гэхдээ одоо шүүхийн шүүгч их одоо залуужж байна. Нэгдүгээр 2-р орнтойч их олон нэмэгдэж байна. За шүүгчийн сонгол шалгуулалтыг бас хууч нэг бодвол одоо харьцангуй бас нэг хүний нөлөөл бага болохоор томилж сонгол шалгуулалт томилж байгаа нүнэ. Гэхдээ энэ дээр бол алдаа зөрчил байна. Өөрөөр хэлэх юм бол шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн хийсэн энэ их том ажлуудыг чинь жоохон харуулсаад байгаа юм бол энэ шүүхийн хүний нөөцийн асуудал гэж би боддог. За энэ хүний нөөцийн сонгон шалгуулалтын асуудал дээр зүгээр санаатай мэдээж алдаа гаргадаг хүн гэж яаж байх вэ? Одоо хүн болгоныг ямар далтыг хавдаг далай зам биш. Бас мэдээж ямар хүн бэ гэдгийг таньхад бэрхшээлтэй одоо шүүгчээр таньж байгаа хүний энэ тал дээр ч холбоотой байдаг ба.
Гэхдээ ийм учраас одоо сүүлийн үед томилж байгаа шүүхт нарын хувь чангалттай юм бол бас их ажигтгэж харагдж байна. Тэгээ миний хувьд бол одоо Монголын шүүхэд би 35 жил зүтгэсэн хүн. Тэгээд эндээсээ би юу гэж боддгоо гэхээр шүүгчээр анх томилж байгаа хүн бол нэрс өрхий тэр доктор юу профессорын мэрэгчл мэдлэг хамгаалсан тийм хүн байхасаа илүү шүүхийн сэтгэлтэй шүүхэд өндөр ёс шүүгч байх өндөр ёс зүйтэй хүн байх ёстой. Тэр дээрээс нь шударга хүн байх ёстой. Энэ хоёрын одоо сонгон шалгаруулалтын дээр хамгийн их одоо нэг номерт тавих ёстой гэж би боддог хүн. А ийм ёс зүй шүүгчийн ёс зүй тэр дээрээс нь шударга зам байдлыг сэтгэлтэй өөрийнхөө биед мах цусандаа шингээсэн хүн бол тэр мэрэгжил тэр мэдлэгийг ч одоо айдамдаа замдаа одоолоод авчнаа гэж тэг бодд юм аа. Тийм учраас энэ хоёр одоо шалгуурыг яаж шалгах вэ? Одоо бий болгож шалгаж энэ Монголын шүүхийн энэ өндөр том босхийг алхуулах вэ гэдэг дээр бас шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд бас цааш та анхаарахгүй бол энэ одоо шинээр томилж байгаа улс дотор чинь шүүхчийн наацхын ёс зүйн хэмжээ байхгүй, шударга зам байхгүй, шүүхэд сэтгэлгүй, хариуцлагагүй ийм хүмүүсүүд бас шуурлаад байна. Тийм учраас энийг нэгдүгээр анхаармаар байна. Хоёрдугаар нэгэн цагаа ийм хүмүүсүүдийг авцсан учраас энэ авсан шинэ хүмүүсүүдээ одоо тавих ёстой, шүүгчд тавих ёстой ямар шаардлага байдгүй, сайдлаг, хариуцлага, ёс зүй, шударга байдал тийм энэ мэдрэгжил мэдлэг энэ бүгдийг эзэмшүүлэх одоо ажлыг л одоо өөр дээр өөрхий сондоо авах болж байна. Нэгэн тавцсан учраас тийм учраас энэ дээр одоо шүүгчдийн ёс зүй хариуцлагыг сайжруулах энэ тул арга хэмжээнүүд авчил байна. Гэхдээ энэ хариуцлага тооцдаг асуудал ерөнхийдөө их хоцрог байхгүй юм гэж үзээд байна. Хариуцлага тооцохоор бас болдгоо хөтгөө хуйланда ашигладаг байдаг энийг тэр юм гэж ингэж ярьдаг баг. Тэгэхээр энэ хариуцлагын асуудал одоо шүүгчийн цалин нэмэгцэнтэй холбогдуулаад шүүх рүү орох гэсэн хүмүүсүүдийн одоо баг өдрийн баг шүний зүйл болсон биш тийм залуучуудын ерөөсөн зөвхөн тэдний нүдэнд юу харагдаж байна вэ? Одоо өндөр цалин харагдаад байна. Тэгвэл тийм учраас энэ ингэж гушуурч авч ирж байгаа энэ давлгаанаас тэр одоо шалгарсан энэ Монголын шүүхэд өстөн энэ морь нохой мэт зүтгэж чадах тийм л одоо сэтгэлтэй сэтгэлтэй ийм хүмүүсүүдийг энэ шүүхийн бүрэлдэхүүн дайрамд орж ирүүлж чадж байвал одоо энэ шүүхийн хүний нөөцийн шонгон шалгуур шаардлагынхаа хэмжээнд хүрч байна гэж ингэж би боддог. Тийм учраас одоо нэгэн давтсан одоо энэ шүүхтнүүдийн хариуцлагыг ёс зүйг сайжруулах гэдэг их төвшөлттэй сайн арга хэмжээ аваач одоо шинээр оруулж ирэх гэж байгаа шүүхтнүүд дээр тэр миний яриад байгаа энэ шаардлагыг бас анхаараач гэсэн нэг ийм бодол байгаа юм. Одоо энэ шинээр орж томилогдоод ороод ирж байгаа энэ шүүхтнүүд чинь наад захын баг А Б гэж мэдхгүй тэмээ ямаа хоёрыг ялахгүйшгүй энэ шүүхтнүүд энийнгүй ялах орж ирж байна. Тийм учраас энэ шүүгчнүүдийн мэдлэг мэрэгжлийн дээшлүүлэг асуудлыг бол мэдээж байнга системтэй аван тэрнээс өмнө шүүгч хүн ямар хүн байх ёстой бэ? Тийм ээ төвийг сагсан байх ёстой, ёс зүйтэй байх ёстой, бусдтай ямар ч одоо ядарсан зүгтэрсэн одоо юу гэж хулгайч гэн тэрхтэн алах чинь ямар ч хүн байсан тэр хүний хүн гэдэг байр сууриас нь үүддэг ийм үзэл бодлыг суулгах энэ талаас нь энэ төр их анхаарал санагдаж байгаа. Тийм учраас энэ дээр бас анхаарах гэж би бодож байгаа. За нөгөө талаар энэ шүүх байгууллагатай холбогдуулаад үндсэн хууль зөрчсөн гэдэг асуудлаар одоо миний харж байгаа одоо харж байгаагаар бол одоо үндсэн хуулийн төсөл шийдвэр гарсан юм гэж би хараад байна. Доктор профессор хүн гараагүй юм биш үгээд ахаар одоо гараагүй юм байна гэж би ойлгож байна. Одооноос тэгээд тэгтээ яг бай. Би өөрийнхөө бодлоор одоо гарсан гэж бодъё л да. Тийм гарсан гэж бодохоор одоо энэ шүүхтнээс бас ярьж л байна. А давцаалт шатны шүүхийг дарансан хэлбэрийг бол хэзээс алдаж болохгүй. Яагаад гэвэл нэгдүгээр амтчны шүүхэн дарансан байж хад дээр нь байгаа тэр амтчны мэрэгсэн шүүхчнэрийн шийдсэн эргээ мэрэгшээгүй хэдэн шүүхтнэр танаа явж байгаа гэдэг тийм дагтлаа байж ирвэл бас болохгүй ээ. Нэгдүгээр хоёрдугаар нь одоо мэрэгшил дагнасанаар бид нар ямар хэмжээнд одоо бидний шүүнс ажиллагааны чанар сайжирч байгаа яаж мэрэгжиж байгаа гэдгийг одоо манай давцаалт шатны шүүхийн шүүхтнэр бүгдээ мэдчих чадна. Тийм учраас ийм олон шалтгааны улмаас энэ дагнасан байдлыг бол ерөөсөө алдаж болохгүй. Нөгөө тэр өмнө Эрдэнэ чулуун гишүүнээс хаяа хэлсэн 4 хувилбарын нэгдхийн бий бол бодоод байдаг юм.
өөрөөр хэлэх юм бол аймаг болгонд одоо тэр яагаад гэвэл тэр нь үндсэн хуулинд нийцүүлэхний тулд гэж ойлгоод байна шүү дээ. Аймаг болгонд 20 шүүх байх юм бол 19 шүүх, эрүүгийн шүүх, тав заалч шатны шүүх, иргэний тав заалч шатны шүүх байгуулах юм бэ. За энийг юм байгуулахдаа одоо мэдээж манай дорногов говь сүмбэрдээ гэхдээ одоо 5 шүүх хэрэгтэй болчиход байгаа байхгүй юу? Тэгж байгуулах нь. Тэгэхээр энэ 5 шүүхчийн оронтой одоо батлаа төсөл санхүүгийн одоо бий болгоод ингэчиг одоо чанар чадвар манай Монголын төсөлд уусад байхгүй гэдэг байна шүү дээ. Тийм учраас одоо зүгээр бий бодохтаа бол байгуулахын хувьд бол байгуул гэдэг хуулийн хий. За хуулийн хийсэн байхад тийм одоо төсөвгүй хөрөнгөгээ суугаад ах юм уу? Яах юм энэ дээдүүлч нь одоо гадаад дотоод дугаалах одоо юу байдгийг одоо тэр адгийн наацх нь за миний санаж байгаа одоо хамтан хийдэхэд 5 тэрбум төгрөг энэ тэр батлаа гаш. Болоод ах тийм шашны байгууллага төлөлт мөнгө батлаад байгаа чинь нэгэнт хуулийн батлсан байх тед нар одоо төсөө өгөхгүй яах юм. Би бол тэгжэл бодоод байгаа. Хуулийн тийм байдлаараа батлаад дор хаяж нэг шүүхэд нь 3 шүүх батлсан байхад эхний ээлж нь ажиллана зүгээр. Гэхдээ яг уу тэр сайн эрдэнэ чулуун гүшүүний яриад байгаа нөгөө давзаалгачны шүүхийн шүүгчийн юуг багцдыг хангах хүн бас одоо манай бэлэнгүй байна гэдэг нь үнэн. Тийм учраас 3 шүүгчийг нэг төрөнд бий болгож чадна гэвэл бас чадахгүй байх л та. Альч талаасаа бодсон. А тийм учраас би юу болж ийнө гэхээр бас хуулиудаа өөрчлөлт оруулж байгаа. Одоо нэг шүүхээс одоо жишээлх юм бол өмнө говьас байдаг юм одоо орон говь руу шүүгчийг томилоод ирүүл тэгээ яваад байгаа шүү дээ, тийм ээ. Ингээд томилоод ингээд орон тогоо бүрэн болсон. Ингээд яваад байдаг энийг ийм байдлаар яваад байж болох юм а гэж бол миний хувьд бол бодоод байгаа. Иргэнийг ийм болгох чинь иргэн чинь нөгөө шилжүүлчээ суудаг болчиход байна шүү дээ. Одоо чинь 3 шүүгч тайл чинь одоо манай хоёрын аймгийн хувьд л ихэд чинь нэгэнд нэг шүүгч юм уу? Хоёр шүүгч л амтдахгүй болчиход байна шүү дээ. 4 шүүх байгуулна гэхээр чи 12 хүн хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр чинь одоо тэр иргэний хэрэг дээр ч гэсэн одоо ингээд нөгөө аймагудаас эхний ээлжийн шүүгчээ томилуулаад байдаг ийм байгаар шийдэж явж ирэх энэ Монгол улс гэдэг чинь жил болгон өдөр болгон ийм байхгүй байлгүй дээ. Цаашдаа миний хувьд бол бас юм гээгээр л хардаг. Тийм учраас дандаа нэг ийм эдийн засгийн хувьд хэцүү байдалтай байхгүй байлгүйсэн ийм бодолтой. Би миний хувьд бол ийм л бодолтой байна. Тэгээд одоо шүүхэн ерөнхий зөвлөлийн одоо 5 гишүүн бол одоо маш их хүнд үед маш их хариуцлагатай, маш их цаг зарцуулж оюуныхаа одоо оюунаа чиглэж ингэж ажилласан явдал одоо би энэ 99 шүүхний доктор одоо над шиг энэ наса гэсэн өндөр настай ийм шүүхт байхгүй. Тэгээд эднэрийн төлөөлөл энэ шүүхэн ерөнхий зөвлөлийнхаа энэ 5 гишүүдэд одоо маш их баярлаж халахж явдгаа илэрхийлээ. Цаашдаа ч гэсэн одоо энэ би бол одоо ингэж бодчих юм л да. Энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн хугацаа тусах гэдэг байгаа. Тэгээ одоо дараа нь дахиад ямар ч хүн орж ирэх юм бэлээ. За миний хувьд за би ч цаашдаа ажиллах ч юм уу ч юм уу мэдээж ажиллахгүй. Тэгээд ажиллахгүй ч гэсэн би шүүхэн болоод байна л да. Та нарыг болоод байна. Тийм учраас энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн энэ одоо энэ их хэцүү үед маш их дадлан туршлага олж авсан, практик олж авсан энэ их онлайн болоо практикийн мэдлэгтэй энэ одоо шүүгчнэр одоо дүндэн дараа сарантия шүүгч энэ төргээд олон эдийн чулуун гишүүн энэ төргээд энэ олон сайхан гишүүдийг одоо дахиад 3 жил одоо сонгоод ажиллаулаасаа гэд миний хувьд бол бодож байна. Тэгээ та нарт ажлын өндөр амжилт хүсье. Та байцгаана уу? Зурсан нэг шүүгчд, бүхэн шүүгчд олон шүүхэн ерөнхий зөвлөлийн ажилтнуудаа. За, дорнод амьдрах захааны иргэн анхны шүүхэн ерөнхий шүүгч оюун байна. За, нэгдүгээр шүүхэн тухай багц хуулийг хэрэгжүүлэх шүүхэн шинэчлэлийн энэ 90 цаг үед бол олон төрлийн ажлуудыг хийж одоо байгаль сэтгэл хангалуун байна. Үнэнч бас бид нар сонслоо. Тэгээ би түрүү жил шүүхэн ерөнхий зөвлөлийн дараа дүндэн дээр дараа болон ажлын албаныхан дорнод амьд очиж бид бүхэнтэй уулзаж байгаа үед нэг зүйлийг би хашаадан хэлдээсэй. Тэр нь юу гэхээр би одоо шүүхэн шилжилтийн үеийн улс төр их зүйлс бол гэдэг номыг бид нар цогцолтод орох үед их уншчихлаа та. Тэрэнд шүүхэн шинэтгэлийн талаар энэ эрдэмтэн профессор олон зүйлийг төсөөлөн бодож байсан байна. За тэр төсөөлөл бол өнөөдөр бол ажлын амьдрал дээр хэрэгжүүлж чадсан юм байна.
энэ эрдэмтэн эгэлжирийн хүн эрдэмтэн ажиллаа хийгээд алхаж өгөх оронд хямралтай байгаа энэ шүүхийн шинжилт рүү гар бие оролцож байгаад бол сэтгэл хангалуун байна гэж хэлжсэнээ санаж байна. Тэгээд бид бүхэн одоо олон самлуудыг гаргаж байсан. Дорн таймгийн хувьд бол 21 шүүгчтэй. Хажуу одоо Зэрэгцээ аймгийн хувьд бол 6-7 шүүгчтэй байдаг. Тийм болохоор гадаад сургах сургалтын одоо тоог нь нэмж өгөх мэтчлэн олон асуудлуудыг тавьж байсан. Тэр бүхэн бол биелэгдсэн. За хоёрдугаарт юу би ч дагнсан шүүхийн мэрэгсэн шүүгчтэй цахааны хэрэгс шүүгч. Тэгэхээр шүүхийг дагнуулах, шүүгчих, мэрэгшүүлэх гэдэг нь ямар ач холбогдолтой байдгүй гэдэг би сэтгэлээрээ 11 жилийн хугацаанд мэдэрч ирсэн. Иймд одоогийн яригдаад байгаа тулгамдж байгаа асуудал болох захиргааны хэрэгэн шүүхийн одоо дагнсан шүүхийн нэгэн адил эрүү иргэний шүүхийг дагнуулах нь зүйтэй гэдэг дээр баттай зогсож байдаг юм аа. Энэ нь одоо тэгэхээр шүүгчд мэрэгчхээс гадна мэрэгшүүлэх гэдэг асуудал бол өнөөдөр өндөр түвшинд тавигдж байна. Тод жишээ нь болохоор эрүүгийн хэргийн шүүх, анхшилтын шүүх, эргэний хэргийн анхшилтын шүүхгээд дагнуулах нь зүйтэй. А бүр болохгүй хоёрдугаар хувилбар дээр орох юм бол дагнуулж танхимтай болох гэсэн санлыг бол би дэмжиж байна. За захиргааны хэргийн шүүхийн хувьд бол өнөөдрийн байдлаар хэл хэрэг маганы баг шийддэг гэсэн ойлголт бол байдгийн. Гэхдээ яг өнөөдөр бол бид бүгд баяртай байгаа. Юу гэвэл захиргааны хэрэг шүүх тэнэн сэдвэрлэх тухай хууль маань батлагдсан. Энэ хуулиар болоод ирэх төр шин одоо захиргааны гэрээ болон хэргийн маргааны төрөл бол орширно. А захиргааны ерөнхий хууль батлагдсан. Гэхдээ энд яг үүгээр биднэрт шийдвэрлэх хэрэг маргаан орширж байгаа учраас дараагийн одоо энэ тайлбарын хурлахад захиргааны хэргийн шүүхийн тоо хэрэг маргааны төрөл бол олших нь бол ойлгомжтой юм аа. Ингээд та бүхэнд ажлаа амжилт хүсье. Баярлалаа. За төв аймгийн захиргааны хэрэгэн шүүх. Та бүхэнд энэ өдрийн мэдүргээ. Тэгээд тайлгийг сонсож одоо өөрийнхөө хувьд маш их таатай байгаагаа хэлмээр байна. За нөгөө төгөр 3 зүйлийг бас тодорхойлж хэлье гэж бодсон. За дагнсан шүүхийн тухай, шүүхийн тухай хуулийг шүүх байгуулах тухай хуулийн одоо өөрчлөлттэй холбоотойгоор цэцгийн дүгэлтэй холбоотойгоор эрдэнэчлэн гишүүн бас сая 4 хувилбар хэллээ. За бид гарцтай юм бол нэр гарцтай л гэж би бодож байна. Хоёр шүүхтэй адилхан дагнсан шүүхийн одоо энэ мэрэгсэн шүүхч байх энэ одоо замаас бол ухрах ямар ч одоо үнсэл байхгүй ийм нөхцөл байна. Тийм учраас эрдэн шүүхийг бол яг энэ мэрэгсэн чиглэлээр нь цааш нь энэ гарцыг л олохоос өөр арга байхгүй боддог бодлоо хэлмээр байна. А тэгвэл би зүгээр ахшад давзалчтны шүүх. Эрдэнэ шүүхийн хувьд танхимтай байх нь зөв юм уу? Танхимын системтэй байвал зүгээр юм уу? Нэг юм миний бодол шүү. А гэхдээ энд бол зүгээр яг давзалчтны шүүхэд ажиллах шүүхчд маань хэдвлээ хэм билээ гэсэн асуудал бас яригдчихэйн. Гэхдээ манай шүүхчдэр бол эрдэнэ шүүхийн шүүхчнэр маань эрүү иргэний хэргийг холимог байдлаар бүгд адилхан шийдэл ирээд ирсэн практиктай. Тийм одоо дадлагтай шүүгчнэр манад олон байгаа. Ялангуяа аймгийн ерөнхий шүүгчнэр байсан хүмүүс байж байна. Одоогийн сургагч багш нар байж байна. Тэгэхээр эдгээр маань байгаа энэ нөөцийг дагаад эдгээрээсээ суралцаад манай залуу шүүгчд бол энэ одоо юу да мэрэгшгийн хэлбэрт бол орж суралцж явж чаднаа гэж ингэж би өөрөө бас бодож байгаа байх хэлмээр байна. За нөгөө төгөр энэ ачааллыг тэнцвэржүүлэх чанарын талаас гээд үзэхээр сэлхийн ажиллах асуудлыг бас одоо үнэхээр тагмаар санагдгийм мэлээ түрүү манай автхан жаргал шүүгч бас дуртай хэлсэн цаг цаг үеийнтэй холбоотойгоор бас их өндөр ачаалал гарч ирэх юм аа. Зөвөр яг хажууд нь ажиллаж байгаа шүүхийн хувьд саяны одоо өршөөлийн зарлиг гэхэд манай эрүүгийн шүүх бол маш их ачаалалтай ажиллалаа. За зарим нь одоо албан хаагчид ажилчдаа шүүгчнэр биеийн өвдөж байна, ядарч байна, хүн хүч хөрөлцөхгүй байна, шүнжэнгээ сууж байна, үр цайдл явж байна, 2-3 явлаа гэсэн. Их л одоо ачаалтаа харагдах юм. Тэгээ тийм үед нь үнэхээр одоо сэлгэж ажиллах нэг төр хугацаагаар өдр одоо ажиллах нэг л ажилхан тангараа өргөсөн ижил хэмжээний шүүгчтэй байгаа учраас энэ нөхцөлийг нь зохицуулж сэлгэх талыг нэг одоо зохицуултыг хийж өгвөл зүгээр юм уу гэсэн юм харагдаж байгаа юм. Тэрийгээ бас хэлмээр байна. За өчигдөр ингээд гуравт нь өчигдөр захиргааны хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн шинжилгээд батлагдлаа. За мөн сая оюун шүүгчийн хэлгээ сонгуулийн
хууль батлагдлаа шинээр. За захиргааны ерөнхий хууль батлагдлаа. Энэ гурван хуулийг хэрэгжүүлэх хэрэгтэй болгодогоор захиргааны ерхий шүүхтэр бол бас ачаал нэмэгдэнэ. Гэхдээ бидэнд бол одоо өчигдрийн сургалт юмнаас харахад бол бид нар цаахан бас урам өгсөн. Сонгуулийн хэрэг мага хэдийгээр одоо сонгуулийн хувьд маш их өөрчлөгдөж их нарийн болж байгаа цаг хугацааны хувьд одоо хяна шийдвэрлэх хугацааг маш их богиносгож өгсөн. Айл бол хурдан хийж хурдан дүргэн энээс одоо салах ёстой, ингэх ёстой, бих ёстой гэсэн одоо бас бодлоо бол бид нар манай дээш хүний танхимын шүүгчнэрч хэлсэн. Тэгээ энэ дээр бол би зүгээр бодож байгаа юм бас бусад шүүгч маа адилхан штэ эрдэнэ шүүгч хэлсэн цонголын үйл хэрэгтэй холбоотой юм асуудлууд гарна. Тэгэхээр бид нарт бол их төргийн шийдвэрлэх асуудал маань шүүхийг аль болох тэр улс төр нөлөөлөл янзрын юмнаас бол холдох одоо тийм хардлах сэтгэлийг элдв нөлөөлөлөөс бол ангид байлгах тийм бас нэг үндэс юм байна лээ гэдгийг бол өчтөр ойлгож бас мэдсэн хэлмээр байна. За үүнтэй холбоотойгоор энэ хуулиудыг эрдэнэ олон нийтэд хүргэж сурталчлах, за хүргэж ойлгуулах, нийгмөр адилхан хэрэглэх, нийгмөр ойлголттой хэрэглэх, хэрэгжүүлэлттэй холбоотой захиргааны байгууллагуудад сургалт явуулах энэ төр гэдэг ингээд олон ажлыг бол өчтөр яригдсан. Энтэй холбоотой юу гэж хэлэх гэж байгаа юм бэ? За тухайн үед цонголын маргаан шийдвэрлэлтэй үед ч гэсэн гарч болзошгүй одоо янз бүрийн шүүхийн нэр хүндийг хөндсөн асуудлууд гарч болзошгүй. Энэ бүх юм дээр тамгын газрыг захиргааны албан хаагчдыг маш хариуцлагатай анхааралтай байдлаас нь ерөнхий зөвлөлөөс бас дэмжиг өөр анхаарлыг бас өгөөсэй. Эвл мэдээллийн албаныхан ч гэсэн аймаг орон нутгийнч тэр ерөнхий зөвлөл маань тэрдэндээ бас анхаарч ажилласаа гэж ингэж бас санаж бодож байгаагаа хэлмээр байна. Бид одоо ярихгүй тухайн үед ярих тийм завч олдохгүй байхаа гэж ингэж бодож байна. За тэгээд та бүхэндээ ажлын хэмжээ хүсье. За энэ гурван зүйлийг хэлэх гэж бодлоо. Нэгдүгээр асуудал бол шүүхэд итгэх олон нийтийн итгэл нэмэгдсэн дэвшилсэн байдал байна. Шүүхийн ерөнхий зөвлөл нийт шүүх шүүхчдийн олон амжилт байлаа. Тэгээ бодлого маань зүгээр сурчаас энэ байдал маань цааш олон нийт өсөх гэж найдаж байгаа шүүхчүүдийн үг. Хоёрдогт энэ бол үнэхээр бол бахархах цаг энд нийт шүүх тамаарлалтай бүх хүний үйл ажиллагаа орсон байна. За хоёр дахь асуудал бол ам бодлогоо надаас авч амжилт хүсэлт болсон жишээ. Таваас дизель сайдвал нээж өгч зээл өсчихөө гэж хэллээ. Тэгээ эхний удаа би зочлоод энэ хүн юу ярьж байгаа вэ? Юу болов гэж бодсон. Дараа нь энэ ажил маань шүүхийн ерөнхий зөвлөлийн ажил байсан. Тэр ажил шүүгчдүүдийг за олон нийтэд хүрчээгийн жишээ юм байж шүүж ойлгоод би бол энэ асуудалтай болоо. Цөмлөлт нь бодоод баярлалаа шүү гэж байгаа. Ийм учраас шүүгчдийн шүүхийн захиргааны байгууллага байгуулагдсанаар хүнд шүүгч гэдэг хүн ажиллаа хийгээ явж байгаа. Энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүд нийгмийн масс ямар байсан, тэр муу хэлж, бодоо зохиож юунтэйг аваад хийх ёстой ажлаа хийсэн шиг хийсэн таагүй зүйл талархаж байгаа шүүгч нь нэлээд хэлмар байна. За гурав дахь асуудал бол давцалт шийдний шүүхийн асуудал яриад байна. Нөгөө нэг ахад хөөхөд гэдэг шиг би бүгд ахад юм бодоо сууж байна. Тур хүсэл асуудал юм цаг хугацаа нэг юм харуулна гэдэг. За тавгийн шүүхүүдийн үед 2-3 амын дунд ингээ бий болсон нөхцөл бол бас орчин бүтцийн нөхөр орчиглан зүгээр шүүгч нар манд саналаа хэлж байгаа шиг байна. Хэлж байна энэ зүйлдээ. Инээс цаашлаад за 2-3 амын болтгүй юм бол уг нь бол нөгөө шийдэл байхгүй зүйл байхгүй гэдэг шиг. Бүгд болжгүй 6-аас 3-аас 6, 4-өөс 6 амын дунд давталт шийдэх шүүхийг байгуулж байна. Бүгд ихэд бодоод байгаа болохгүй. Тэгэхээр зүүн төвчлөж байгаа батгаас шаардлага. Тэгээд тэндээ эрүүгийн тэнхэр, бэлгийн тэнхэрээр олон шүүгчтэй аймаг дунд гоон шүүгч байхаас илүү 6 шүүгч, 8 шүүгч байгаад тэтгэр маань бас илүү мэдрэгшээ чиглэлээд өгөх юм бол ахад хөвгч гэдэг илүү дахиад удаад байгаа юм. Болгийн давхаан болохгүй гэдгийг бодлоо сануулсан. Ягаад тэгээд энэ хөвгтэй гад хамт дээр илэрхийлдэе саад баярлалаа. За шүүхийн шинжилгээ бол амжилттай өргөжлөж байгаа. Энэ шинжилгээний үр дүнд бол ерөнхий шүүгч нар бид бүсгэ талархаж байгаа. Хойд манай шүүхтэр бол
2015 онд бид бол шүүгчийг 11 шүүгчтэй ажиллаж ирсэн ажилтай шүү. 6-аар нэмэгдээд 17 шүүгч өнөөдөр мэд ажиллаж байна. Хоёрдах асуудал бол шүүгч ажилтны ажил хэвийн нөхцөлөөс манай ерөнхий зөвлөлд төсөл хөрвүүлсэн. Захиргааны нэгний шүүх бол өөрийн гэсэн байлтаа боллоо. За энд бол одоо манай шүүхийн шүүгч нар шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга гишүүд талархалтай байгаа. За хоёр дахь асуудал бол энэ сэлгэн асуудал, сэлгэн ажилуулах ерөнхий шүүгчний гаргасан санал нэг байна. За энэ одоо нийслэлтэх захиргааны нэгэн шүүх бол улсын хэмжээний шийдвэрлж байгаа нийт иргэн шүүх. 2015 оны тухайн үзүүлэлтээ сагд бол 64% нь шийдсэн байна. Дангаар 926 юм шийдсэн. За орон нутгийн шүүхүүдийн ингээд тухайн үзүүлэлтийн харьцалт бол доод тал нь 5 шүүхийн хэмжээгээрээ аймагуудын захиргааны нэгэн шүүхүүдийн харьцалт одоо 8-9 гээд ундаж чадсан төрөөд хэрэг шийдсэн байна. Тэгээ орон нутгийн захиргааны нэгэн шүүхчдрийг бас энэ нийслэлтэх захиргааны нэгэн шүүхт сэлгэн ажиллах ийм санал хэлэх гээд байна. Яагаад гэвэл энэ шүүхт ирж одоо бас шүүхэн практик сурах тийм ээ өөрийгөө хөгжүүлэх тийм боломжийг одоо нэг ихе зүйл цаашдаа үйл ажиллагаанд ажил хэрэгтэй байна. Олоочээс энэ бол санал хэлж байна. За захиргааны нэгэн шүүх бол энэ цаашд бол бас дотоод мэрэгш шаардлага байна. Одоо ерөөс ингээд шүүгч бол юу хатуур одоо төрийн албан гэдэг ингээд нэг шүүх одоо хэдэн маргааны шийдвэрч цааш бол ингээд маргааны төрлөө ерш гэр шаардлага тодорч байна. За энийг бас манай ерөнхий зөвлөл цааш дүүл ажиллагаанд хангаж байгаа гэсэн. За энэ шинээр томьёолж байгаа шүүгчдрийг бас хүний нөөцийг бүрдүүлэх тал дээр манай ерөнхий зөвлөл анхаарч байна. Энэ нь шинээр томьёолж байгаа шүүгч нарын за тэр мэдлэг чадвар бол бид эргэлзэхгүй байгаа. Тэр одоо шүүгч хүнд байх, хуучин хүнд байх одоо голч. За ноён нуруу. За хүний мөн чанар. За энэ асуудал дээр бол бас ингээд энэ цаашд бол хар шаардлага байгаа. За дараагийн асуудал бол зөвхөн энэ мэрэгсэн шүүхүүдийг үндсүүлийн цэцэн шийдвэр хүсэлтэд олгодог манай шүүгчлэг саналаа хэлж байна. За энэ дээр бол одоо ингээд мэрэгсэн энэ олсон амжилтаа бол өөрөгийн амжилтаас өөрөх хэсгүй. За цаашдаа бол аймагт бол одоо эрүүл мэндийн давуу тал гэж байх шаардлагатай. За тэгэхээр Гэвч бол том ам ихэд бол одоо эрүүгийн танхим иргэний танхим давуу залдагчдын шиг байх ийм шаардлагатай байгаа. Энэ анхаарал төвлөрсөн байл. Та бүдгийн хэлсэн энэ одоо том том асуудлууд энэ шүүгийн зөвлөлийн цаашдын үйл ажиллагаа бодлого чиглэл байх ёстой зүйл гэж ингэж бодож байгаа. Тэгээд энэ бямбач шүүгчүүд чухал асуудал бие хэлэлцүүлж ярилээ л дээ. Энэ до шүүгчдийн насны асуудал, ерөнхий шүүгчдийн насны асуудал. Энэ бол ерөнхий шүүгчийн зөвлөлийн бодлого байж байгаа бид нар цаашдаа би нэг удаа Монгол улсын ерөнхий шүүгчийн асуудлыг танилцуулсан ер нь бол нэг удаа дуулгаад амжсан. Цаашдаа энэ одоо үндсэн хуульд байгаа шүүгчийн 25 нас гэдгийг бид нар ер нь засах ёстой байна. Тэгэхээр үндсэн хуульд өөрчлөлт оруулах гэдэг нь ийм том асуудалтай учирчдаг. За тэр чүтгий хэлээ. А 3 шүүгчдийг бол одоо Европын холбооны шүүгчдийн одоо зөвлөлдөх зөвлөл гэж маш их нэр хүндтэй байгуулаг байна. Маш нарийн судалгаанууд хийдэг. Тэгээд бүс нутгийн шүүхүүдэд одоо зөвлөмж өгч байгаа ийм сайхан байгуулаг байна. Хэрвээ та нар одоо сонирхох юм бол тэр консалтив консал Европын жаргал гэдэг ийм юугаар одоо ингээд хайлт хийгээд үсэх юм бол тэр байгууллагаас гаргадаг зөвлөмжүүд одоо англи хэл дээр бол байж идэг. За энийг бол шүүхийн ерөнхий зөвлөл байнга судалж байгаа гэдэг нь вэбсайтаар дамжуулаад тэр энэ байгууллагаас одоо ямар рекомендац өгөөд байгаа нөхөр Европын бүс нутагт энэ насны асуудлыг эргэж хараач. Нэг 2 дугаар ерөөсөө одоо анхнаас нь ингээд
бүх насаан томилдог явдлыг одоо эргэж хараач. Эхлээ шүүхш болж байгаа нүхтэйг одоо хэний ч мэдэхгүй байгаа шүү дээ. Тэр одоо туршилтын хугацаатай болгооч гэдэг асуултыг тавьж байгаа. Одоо Орос тийм туршилтын хугацаатай байна, Герман тийм байна, Польш одоо энэ сарын 1-р сарын 1-ээс одоо тийм тогтолцоо шилжиж чинь Европын олон улс орны анхаарал байгаа юм асуулт байна. Тэгэхээр энэ насны асуудлыг бол ер нь ерөнхий зөвлөлд анхааралтай авсан. Та нар ч одоо ингэж ярьж чинь энэ бол одоо судлагдаа цаашдаа бол одоо өнөө маргааштай биш, явандаа л одоо бодлогын хувьд бол бидний одоо сонорт байгаа зүйлээ гэдгийг одоо хэлмээр байна. Энэ бол шийдэх ёстой асуудал гэдэг нь ерөнхийдөө ойлгомжтой болчихлоо. Одоо шүүгчийн самбар салууралтад ямар хүмүүс ирж байгаа нэхэр 26-7 одоо 2 салаг эзэгтэй ийм октод бүгд ирдэг, үнтэй суугаагүй, хөгд гаргаагүй, юу ч мэдэхгүй одоо амьдрал дотор. Гэхдээ миний хүү арийн залуу юм биш үү гэхээр энэ их дургуунуудтай хараад баг чи үнсүү хөл мэдхүү. Үнсүү хөлн заас болтол хангаад орж ирж байна гэдэг одоо гэсэн билдэл тогтчих. Яг жарах байхгүй. Гэхдээ нээр одоо тэр чи яах гэж билээ. Одоо тийм үг олж ирж байгаа шүү дээ. Гэхдээ энийг бол засах ёстой юм аа. За энэ наран гэрэл ярил, оюун томбол ярил, бүх хүмүүс ярил, сэрэг асуудал. Энэ ерөнхий зөвлөлийн бодлого байгаа асуудал. Тэс бүтгээр одоо энэ сэрэг асуудал бол ерөнхий ерөнхий зогцолтой байгаа. Ер нь сэлгүүлдэг юм ерөнхий зөвлөл нь одоо шийддэг энэ Европын улс орнуудын туршлага байна. Ерөнхийдөө чинь зарлал гаргахуулна гэдэг чинь одоо бас процедуртаа цаг хугацаа шаардсан асуудал байдаг учраас бид нар энийг хүртэл дотроо ярьж ийсэн. Ер нь ерөнхий зөвлөл одоо энэ сэлгүүлэх асуудал ингээд шийдэдэг юм яасан юм бэ гэж. Энэ бидний хувь байгаа. Ер нь бид нар бол энэ сэрэг юмнуудыг ингээд эхлүүлээ гэдэг ингээд бодохоор энэ сэсийн шийдвэртэй холбогдуулаад шүүх байгуулах тухай хууль шимрэг зөвлөл болгох нь одоо бидний хөдөлгөж шээ. За тэг дөнгөж нэг бүрэлдэхүүнтэй болголоо. Одоо нэг дөрөв болгоод орхи. За тэгснийхэн дараагаар эднийг одоо найсан цааш нь болгоё гэж хэл дахиад нэг сэсийн шийдвэр гаргадаг. Нэг ийм зүйлээр болоод энийг бол хийж болохгүй болчиход байгаа. Түүнээс бол энэ бидний бодлогын төвшөнд байгаа асуудал шүү гэдэг анхаарч байгаа. За хөдөөнөөс одоо шил наран гэрэл шүүгчийг одоо нийслэлийн давцаалах шатанд авчирад 1-2 жил ажиллаулах одоо үнэхээр чухал байна л дээ. Нийслэлээс оюун дунгалаг явах болов уу? Явах уу? Энэ хүнд болчихэд байна. Тэгээд хотоо шуух хүн нөхөхгүй хөдөөнөөс ирэх нь би болчиход ээдэг. За тэгээд хотоос очоод бичээр тэнддэг жил ажиллаад ирэх юм бол нэг хотын шүүгч нар та миний хараа тус байдал талдад энэ үгүй юу гэдээ одоо нэг л үг хэлгэн тэгээд дуусаа. Тэгээд надад сандалгүй болоод тэгээд болчиход ээдэг. За гэхдээ яах вэ? Нэг бас хотын их ачаалал дотор байгаа хүн чинь нэг эрүүл анхаарт очоод сайхан нэг жил амраад ирэхэд бас болохгүй ч юу аа тийм үү гэдэг. Утаунаас хойл. За ийм юмнуудыг бол бид нэр бол бодож байгаа. За тэр хавхмагийн хэлдэг үнэ. Одоо Батсагийн гоёрын хэлдэг үнэ. Одоо тэр ноён нуруу байхгүй. Ёс зүү одоо шүүх чүн байх ёстой тэр зүйлүүдийг одоо олж харах. Тэр бол үнэхээр одоо бидний хөвж байгаа дутагдал дэлхий дахинч байгаа дутагдал юм аа. Тэр үнэхээр хэцүү. Одоо бол манад бол шүүгшээ гэсэн байдлын тухай хуулиар манай улс орч бас нэг шалгуутай болцсон шүү дээ. Ийм юмыг шалгах гэж шүүгчийг одоо сонгон шалгуул гэж. Сонгон шалгуул гэж. Герман бол сонгон шалгуулахад шалгуур байхгүй шүү дээ. Тэр хууль зүйн яам дахин хүний нөөцийн хэлцээнд дараад баг ингээд ярилцсууж байгаа шалгуулчих юм байлээ. Тэгэхээр би тэр хүнд бараг тгий хэлцэлдэг ба та яасыг давтыг хардаг мундаг ухаантай хүн байгээд тэгээд тэр хүний уурд болцсон л да. Тийм байдаг. Жишээл герман бол их юм нарийлсан уусаар. А тэгээ манайд бол одоо дандаа мэдлэг шалбарын юмнууд байгаатайхаас ууш тэр өнгөрсөн амьдрал нь өнгийдэг, ёс зүйн, ноён дургийн шалгалт юм байхгүй. Яаж шалгахаач бас одоо нарийн тогтсон юм дэлхийд байхгүй. Бид нар бол зан төлөвгөө нэг ярилсан хийдэг өнгөрсөн амьдрал нь өнгийх гэж оролддог. За тэгээд очиод нөгөө сургууль дээрээс нэг дэлгэр ба ямар оюутан байсан гэдээ очих орно. Багш нь байж яадаг, нэгэн бол найз нь байж яадаг, нэгэн бол хатан мэгч нь байж яадаг. Тэгэхээр сайн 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 гэж явуулчихдаг байхгүй. Нэг ийм цөөхөн хүний зовлон бол байгаад байгаа юм аа. Тэгэхээр энийг одоо бид нар зовлон тоочих биш, яаж энд гарц болох уу гэдгийг одоо энэ тав талаас хайх ёстой гэдэгт бол сандлаагүй байна. За ингээд та бүгдийг
манай шүүхийнгийн зөвлөлийн болон шүүхийнгийн зөвлөлийн одоо 3 жил хийсэн ажил 2015 онд хийсэн ажлыг өндрөөр үнэлж сэтгэл зүрхээ одоо нээсэн халуун дот нүгэлсэн явдлыг Монгол Улсын шүүхийнгийн зөвлөлийн дарганы хөрөнгө болон гишүүдээс та бүхэнд чин сэтгэлээ талархаж илгээе. Зия. Тэгээд одоо ингээд цагаан сар болох гэж байна. Сар шиндээ бүгдээрээ сайхан шинлээрээ аян замдаа сайн яваарай гэж бас одоо хүсэн ярьж байна. Тэгээд өнөөдөр хэдүүлээ нэг дуулсан дээрээ манай ажлын албанаас одоо гэрс зохион байгуулад хүндэтгэлийн нэг одоо зураг ахуулыг тэгээд энэ үйл ажиллагаагаа өндөрлөе гэж бодож байна.